자, 신 밑에 돌아가. 뭐나 회가 신 몇이 없어. 얘네들이 더 신이 뛰어. 그래서 였다. 역자가 돼. 함인 서울 소리 밑에 그 누구 부잡 되고 숨친 것도 덤벼 맛이 떴으면. 맛이 떴으면 신. 락 익스네서 2 жил явахсан бажи битэр юм шиг нэг цөлөгдөг байгаа. Энэ үний машин 2 дахь цөлөгчлөө. Би ганц билбэр. Ер нь бол 2 ээлжийн солидго 2 Air Force байсан 30 бүст болсон байна. Энэ яг яагаад би ойлгохгүй. Дотор машин гэхдээ юу яж байгаа хөө? Манай хуйга маань нөгөө аял зугаалтаа билж байгаа хөө. А тий, тэгээд нөгөө нэг гой зүйл гэвэл одоо би simple application бол маань бүгдэр мэднэ. Одоо тэгээд яг аялдаг одоо цаг юм өстэй. Яг аялдаг цаг. Бүх хүн аялдаг цаг. Зарим зам гарсан байгаа хөө тий. Уучлаарай энэ чинь наадам болсон байгаа шүү. Наад болсон байгаа тийм яг одоо явж байгаа та нар. Тэгээд нөгөө наад руу гарахад мэдээж хэрэг маш их нөгөө бид нар ярьдаг ч төлөвлөдөг зардлууд гардаг. Дээрээс нь ингээд эхнийхээ сарын цалин авахсан байгаа билүү дээ. Ээлж ямар та. Тэгээд цалин бол эхний цалин баг буун үз. Ээлж ямар та мөнгө их юм шүү дээ. Чи ерөөсөө тийм мэдэхгүй шүү дээ. Мэдэн л дээ. Мэдээлэлтэй ээлж амралтыг авч болно. Зарим зүгээр 9 хоногтой зүгээр амарч болно шүү дээ. Аа бас тийм ээ. Чи тэрийг ерөөсөө ойлго. Тэгэхээр эхний сарынхаа эхний аванс авангууд чи арай батлах юм байна л да. За яг адилхан юм. За. Би энэ тэгээ яг адилхан бууд юм байна тий. Тэгээд яг адилхан буунгууд тэр чигт багтах байха тий. Аялалт бол багтаж магадгүй тий. Аялалт дуусан нэг сарын цалингаар явдаг. Тийм багхгүй сте тий. Ховрох. Тэгээд бага газраас та нар нөгөө simple application-аар нөгөө дижитал ирхээ шахалгаад. Аа. Тий. Тэгээд ерөөсөө гэхдээ ганц юм хэлчихэ. Хуйгаа шиг бол зүгээр юм нэг дураараа бол битээ зээл аваа гэдэг юм байна. Тав дахь өрөө зүгээр шоудахгүй зээл авахгүй зээлж болохгүй. Тэгэхээр зөвхөн хэрэгтэй үедээ яг аялж байхдаа бага газраас дижитал ирхээ шахалгаад өөрөө ирхээ шахалгаад байгаад шууд мөнгө авах боломжтой. Тэгээд ийм гоё бас боломжийг гаргаж өгч байгаа simple application дээр баярлалаа. Тэгээд 20 сар үлдсэн зээлийг 20 сарын хугацаанд 1.7-оос 3% үнэтэйгээр та бүхэн хүсвүйтэй хэлэх боломжтой. Амар гоё хэллээ миний найз. Одоо нэг зүг хэллээ дотоо юм хэлсэн юм. Бажаал блогийн хамтран ажиллагч Хаан Даатгал маань 10 жилийнхаа хүрээнд за тэгээ яг аялалэр явж байгаа энэ цаг үед монголчуудын хамгийн их аялалэр явдаг энэ цаг үед зөвхөн онлайнаар захиалж боломжтой даатгалын үйлчилгээг санал болгож байгаа. Та бүхэн хувь хүн өөригөө болоод автомашина гэр бүлээ даатгал хүм ердөө 55 сая төгрөгөөр та автомашин дээр 30 сая хүртэлх нөхөн олгоор за хувь хүн 3 сая төгрөг хүртэлх нөхөн олгорыг 50 сая төгрөгөөр авах юм баг цүүлчилгээд чатботоор л авчих боломжтой байна шүү. Хаан даатгалын санаа. Эхнийхээ бид нар асдгаан тийш шалгуулсан шүү дээ. Тэр шалгуул өөр ац. Гэхдээ би зүгээр дүгүн нэг өмнөх юм. 7 сарын 7-нд. 7-нд тийш шалгуулсан гэж хэлж байгаа байхгүй тий. За тэгээд өнөөдөр зочин таавах мэдж байгаа. Аа ямар хүн орсон трейлер тийзер нь бүгдийг нь үтцсэн байгаа. Аа. Тийм. Яг уул нь бол нэг 20,630 лот хүн байсан юм. Нэг орлох рейтингэрээ. Тэгээд айгүй хурдан орж ирлээ. Нэг хүн олдоггүй наадам болоод. Тэгээд 6 цагаан бог гэм үү 6 цагаан бог гэм үү одоо өөрөөс нь асуудэ тээ. За тэгээ. Чи миний найз. Чи минь чи а би яг ингэ нэвтрүүлэхтэй байхгүй одоо. Зүгээр миний найз, миний найз, миний найз. Нэт машины чи машины чи хилээд өгчсөн үү? Аа? Наа чи миний өгчсөн чиний өгчлөө. Гэхдээ заа миний найз ажилт явчих. Найз бишний өгчүүлж тийг ороод чи яг явж бишний өгч. Найз яг бишний өгч. Одоо машина битсэн миний найз. Гэхдээ зүгээр бинтэж дүүм багс те. Чава гарахд би гоё юм ярих гэдэг нэ. Гис гар чи. Явчи. Бас 6 цагаан богдыг оруулж өгөөч гэж маш олон хүмүүс бас ер нь коммент би харж ирсэн шүү. А тийм үү? Тэ зүнд харж ирсэн. Тэ би чи коммент хард би чи коммент хард юм чи. Тэ ялт юм уус юм байх бол би устгаад гараа гэж хэлээд би устдаг байхгүй. Тэгээд тэгэж хэлээ устгах байх та. Тэгээд нөгөө дүү үлсэн айгу баяртай. Тэгээ тий ялт ч хөө бас тэгээд бас наадам маад хүмүүсүүд олдохгүй байна. Айгу хэцүү юм. За урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэнд цаг цаваа гаргасан хоёлаа таныг чи нөгөө яг завгүй байгаа хэд нөрчих шиг боллоо тий. Тий. Одоо айгу завгүй байгаа. Наадмын үеэр ялангуяа. Айгу ажилтаа. Наадмар яг юу ч нэрэ? Наадмар контент модон хийгээд байна уу? Үгүй наадмар одоо наадмын нээлтүүд байла аймагуудын. Тий. Тэдний нээлтнүүд дээр л бахаа очино. Бахан фестивалууд бас хөдөө болдог болсон юм шиг. Тий. Тэгээд тэднэр төлөөл явах. Хэр хэдэн фестивал орж чинь? Мэдхгүй би өөр ажиллаа мэддэггүй шүү. Манай менежер баг бүгд тийм мэдчихэж байгаа. Оо, менежертэй заа атц. Тийм цуугаа тань л да. Тий. Аа, менежерс асууч хэдэн тоглолттой вэ? Борва. Ямар жоох юм. За зүгээр байхгүй. Одоо өнөөдөр угаасаа дүүг ална.
бэ? Угаас алахгүй л болохгүй. Алуулахгүй л ярьжтэй дээ. Энэ юг мэдчихэж байгаа. Чамайг нөгөө экосийн нүүр царай гэдэг үгэнд угаасаа мэдчихэж байгаа. Манай үзэгчд айгүй сайн мэдчихэж байгаа. Тэгээд заавал энийг ингэж урдаа ингэж авч тавь. Үгүй ойрхо уухаж яахгүй. Тий, тий, тий. Шүтлэгтэй бөмбөл за тэрийг ярьж байгаа өөр мэдчихэж. Тий. Хамгийн сайн мэдчих. Хүмүүс энийг блэ. Экос дээр хэдэнээс хамтарч ажиллаж байгаа юм. Экос ингэсэн би Экос айгүй хуудаг. Тэгээд зүгээр Instagram дээр story хийсэн байхгүй. Экос спонсор мэй Экос гэдэг. Тэгээ Экос өөртөө холбогдоод. Спонсор мэй Экос. Тэгэл бичсэн ч байгаа юм. Аа. Бас чи юм чи тэгээ нэг бичээд үзэх үү? За маргааш минь юм бичээ. Тэгвэл. Тий. Тий. Тэгээд тэх үү? Тэгээд чамд ирэх нүгүй хараад тэх үү? Үгүй үгүй. Дүүд бол нэг бичээл ирсэн юм ба шүү. За би маргааш бичээ. Sponsored by. Sponsor me. А sponsor me юм уу? Sponsor. А sponsor me гэж явах юм уу? За би бодё. Ямар брэндэр байх вэ? Яг аа. За бодё бодё. За яг маргааш зүг бодож байгаа би нэг юм оруул хийцаа юу. Тий. За тэр. За яг яг. За тэгээд нөгөө нэг сүүлийн үед угаасаа нөгөө реклам болон энэ нөгөө сурталчилгааны самрууд дээрээс чамаг бас айгүй харж байгаа. Тийм. Тэгээд чивтүүд бол амар царайлаг л та. Аа? Амар царайлаг л та чивтрүүд бол. Тийм. Тэгээд нөгөө дээрэс нь энэ юу гэхээр амжилттай явагын илрэл. Хэр их реклам дуулж байгаа зүйлээ? Бүр актер их биш. Би ер нь ирсэн санал болгоныг автгүй. Аль болох их шилж байгаа л окей. За техник 2 компани рекламд нь хүнсний 1 компани рекламд нь гэдэг юм. Яг тэгжл явдаг болохоор. Тэгэл бид нартай урт хугацааны жилийн гэрээ хийчихдэг. Гэхдээ гоё юм. Угаасаа залуу хүмүүс тийм л байх хэрэгтэй. Залуудаа битэр бас яг ийм том том томлогото байгаагүй байхгүй юу? Чи ч удаан гарангууд яг битэрийн тал толгойн тал шиг юм байгаа даа байхгүй юу? Тэгэхээр бас өөрлөх л та. Тэгээ яс ч юм уу толгойн яс ч үгүйс янах сахих тусам гэж зантаадаг байхгүй юу? Тийм. Ер нь хүмүүний тас чиг томлоо томроо л гэдэг байхгүй юу? Битгүй ямар ч жижиг дээ мэдхгүй л тэг зүгээр. Чи бид тэргуул томролоо гооч тээ. Чи нэг 15 жилийн өмнө юм толгой юм байгаад таагүй тий. Зантаа гал гэ томроолоод байгаа хөөхгүй. Чи зүгээр ихлээд юу яада шууд атак хийлээд гэхдээ. Гэхдээ өөрийгөө хилж штэ би хүн гэдэг. За тэгээд манай ялт отоо угаасаа тий ажилла хийн. За би 2 жил нэг л юм сурахгүй байгаа. Пив аягаад сурахгүй байгаа. Нэр 2 жил аягалчлаа тий. За яг за одоо яг харъя. Би аа буруу шүү. Буруу. Jesus. Яагаад ингэж хөөсрөөд байгаа юм бэ? Буруу гэ. Чи ингэхгүй штэ ялтай яа. За баярлалаа. За яг болгоё болгоё. За тэгээд юу? Чиний нөгөө яг нэр чин одоо яг өөр чи одоо бүтэн нэр чи хэм бэ? Гант толго. Гадлах. Сэгцгаан богд гэдэг нэрийг юу нэ? Ягаад? Өмнө Балмадгийн аймт төгсөн хамтлагтай байсан юм. За. Тэгээд тэрэн дээр манай хамтлагийн бөмбөрчин Боги над төгсөн нэр байхгүй. Тэгээ яасан гэхээр манай хамтлагт Баяод гэдэг нэртэй залуу байсан байхгүй юу. Тэгээ тэрийг Sex Баяод гэж зүгээр доголдог байсан. Тэгэл зүгээр намайг чи манад нэг Sex Баяод байгаа юм чи нэг Sex цагаан богд бас байж болно шүү дээ. А зүгээр тэгэл. Тэгэл би зүгээр анх Instagram дээр тэгтээ бичгтээ бол иччихсэн л да юм нэрнээсээ. Гэтэ stage name одоо болчих гоё байгаа юм шүү дээ. Тэр нөгөө чиний энэ stage name-ний талаар нэг шүүмжил яваадсэн л да би саяхан харсан. Саяхан байна уу хэзээний шүүмжил. Тэрийг яаж хүлээж авсан? Тэрийг эргээр хүлээж авсан шүү дээ. Ер нь хүүхдүүд одоо бол яг уран зохиолын ном энтер бол нэг уншичихгүй байна шүү дээ. Монгол хэлнийхэн намыг нээж үздэг ч юм уу ч юм уу. Хүүхдүүд бол уншиж байгаа. Зөв манаас манай үеийнхэн л жоохон бага уншаад байгаа юм уу. Яг уншдаг насны хүүхдүүд байсан сайн унших хөстөө юмчдаг ч уусан. Одоо би бол жишээ сонирхдаг байгаагүй. Яг үнэндээ. Сахаа баярлаа. Манай Монгол үеийн хол. Уран гэхдээ уран зохиолын хичээл дээр чинь үздэг бид одоо уран зохиолын хичээл байгаа. Харин тийм. Төнгөд уран зохиолын хичээл дээр миний хэлэх гэдэг нь юу гэхээр уран зохиолын хичээл дээр чинь хүүхдүүд бол нэг хаахтар сонирхолтой биш байгаа шүү дээ. Яг тэр утсан дээр нь TikTok ч юм уу, Instagram ч юм уу, Netflix нь илүү сонирхолтой юм чинь. Тийм. Тэгэнгүүт сонирхолгүй байхад нь юу гэдэг нь Sex цагаан богд чигээрээ зэн Sex цагаан богд чинь нэрээ юу юм болоо гэж нэг юм. Юу гэдэг нь нэг бодол төрж байгаа шүү хүүхдүүдэд. Тэгээ буцаад нэг түүх рүү гач юм уу, буцаад тэр нэг найрагдал руу ороод аа за Sex цагаан богд гэж ядарч нэг ийм юм байт юм байна гэж надаар дамжуулж ойлгож авахлаас тэрийг нэх амар буруугаар ашиглаад ч юм уу дормжлоод байгаа юм байхгүй байхгүй. Гэхдээ ергээд яг би ингэж боддیں۔ Бас яг боломж нь олдвол ном бол сайн уншчих байх хэрэгтэй гэж үлэншүрн. Угаас тийм. Ахитэ нэг хүн сурж байгаа үедээ бол угаасаа заавал унших хэрэгтэй. Би чинь нэг өөрөө төгөрөл ингэсэн байхгүй юу? Би хулцдах зөндөө үлдчихсэн байхгүй юу? Их суул оронгууд нөгөө 30 цагийн уран зохиол гэдэг нөгөө хичээл ордон шүү дээ. Заавал ордог байхгүй юу? Тэгэд оронгууд нөгөө чи суглаагаар ингээд нэг 60 тууж рама юу гэдэг нь унших хэрэгтэй гэхгүй нэг үлдээ одоо бүтэн нэг жилд 40 тэгээ тэрийг ер нь эсвэл ойлгоцсон байх хэрэгтэй. Тэгээд суулаад гэсэн чинь яг шалтгахгүй надаас. Тэгээд шалт авсан чинь би нэг 20 нь л уншицсан байсан. Аха. Би их ёстой юмдаг. 5 суулчих шээ. Тэгсэн чинь нэг ч гарч байгаагүй. 60-аас тэгээд 5 нэг ч гарч байгаа. Яг уншаад өдөрт нь гарч байгаа тэгээд
За гэж орчин цагийн нөгөө утга цохолын шүүмжлэл гэдэг нэг ихтэй сэдв гараадаггүй. Тэгээ за энийг яг юу тэгээд нөгөө худлаа ярих гэж үзэн ш нөгөө гоё ярьдаг учраас. За орчин цагийн юу бол таштарч энэ ацд болж гисэн чи. За минийхөө уншиг байна за цаашаа гэдэг. Тэгээд худлаа ярих гэж зохгүй. Тэгээд яг дараагийн хамгийн сүүлийн шалтгаан дээр яг бүгдийн яг нэг нэг харж ижил юм нэг. Тэгээд өгсөн штэ. Тэгэхээр тийч нэг заавал унших хэрэгтэй байхгүй. Унших хэрэгтэй үе гэж угаасаа байна. Үе үе дээрээ уншаад гэж байгаа. Одоо ч гэхдээ би нөгөө нэг тэр яг л ингэж чамсгүй онцолж асууж байна гэхээр яалтчгүй нөгөө агуу нойр оо найраглал те агуу найраглал те энийг нөгөө энэ нэр ингэж ажиллаа гэдэг одоо одоо танаа салбарын нэг хүн айгу шүмжэлтэй өөрхөн сошиал дээр бичсэн байсан бохгүй. Тэр чи бодвол харсан л байлгүй те. Тэгээ нөгөө тэрийг яаж хүлээж авсан юм бол тэгээд эргээгээд энэ дээрээ ямар тайлбар хийх юм бол гэж бодохгүй. Тэгээд яг оригинал байх хэрэгтэй шүү нэр жишээ. Зэгцэгэн бог тэгээд авчгаар чинь тэр чинь оригинал биш болчихно шүү дээ. Оригинал буюу одоо яг анх тусгай ч юм уу, анхдагч байж чадах байлч дээ. Яг түр уусаа байсан юм чинь. Тэгээд секс секс болгочихоор тэр чиг оригинал болж байгаа. Тэгээд дээрэс нь секс гэж хэлэхэр хүмүүс айгу яадаг. Чихэн айгу суртаадаг гэх юм уу? А яг айдх. Тэгвэл яг гантлаг гэхээр лекц одоо бид шинж унших хичээл гэж хэлээ. Гантлаг гэхэр хүмүүстэй таахгүй. Яг секс цагаан бог секс гэж хэлэхэр хүмүүс айгу анхаарал татдаг. Илүү маркетинг талдаа бас. Би зүгээр яг зөв оригинал болгосон биш. Баажиг дээр чинь угаасаа миний нэр оригинал нэг гэж анх сонсдог биш байгаа цаг. Баруун ихэд зорцсны бааж байгаа цаг. Тэнгүүд нэг А-г насаад BAJ гэж зур бааж болохоор. За. Чи нэг юм хууцчих байхгүй юм даа. За гурал UB Hero манай блогийн үүнд чи нэг UB Hero мэднэ шүү дээ. Сантин процессор болдог юм байна тий. Ер нь чи та хэд нэг одоо яг уудаг нас шүү дээ ер нь тий. Би зүгээр хэлж байгаа шүү дээ. Тэ уудаг өгс тээ. Охтодгүй. Үгүй уун л да. Тимийн уун л дээ. Тийм. Тэгэхээр тийж айхтар уухгүй шүү дээ. Баян чи би ерөөс айхтар уух тухай яриаггүй шүү дээ. Юу бол уугаа шоуд юм шүү дээ. Одоо менежлэг бичдэг бол юм аваад амьд амьдлын талаар яриад уун юм шүү дээ хоёлаа тий. Менежерс бол хамаагүй мэрэхгүй нөө. Ярина л да. Би тэр чинь баг найзууд байсан. Баг найзууд яг гэж ярьж байгаа шүү дээ тий. Яг гоо тий. Угаасаа ялтын насан дээр ирвэл уухаа больчих л да. Ялтлууж болох юм шүү дээ. А гэхдээ ер нь бол тий чиний насан дээр уудын нас би ойлгоё. Нөгөө гантлагаас асууна. Яг тэгэх юм бол нөгөө манай үзэгчд маань зарим нь мэдж байгаа, зарим нь мэдгүй байна. Гантлагч өөрөө багш хүн тийм. Багш хүн. Фитэр дундаа нөгөө философи юм багш. Хүүхдүүдэд философи хичээл ордог тийм. Тэр талаараа ярьж эхлэх. Ер нь чи энэ философи гэдэг чинь бас оо миний ойлгохгүй салбар яг үндэ. Би бол сайн мэдгэчихгүй. Гэхдээ зүгээр хүнддэгдэг амар гүн одоо юу гэдэг тийм гүн гүнзгий салбар тийм. Амар философик ярьж байгаа үү? Би сэрэг авах шийдчихсэн шүү. За сэрэг авах шийдгээс өмнө сэрэг рүү надад хоол өгдөг шин халбагдчихаж. Тий. За нэг хоол хамсараа. Манай Монголын хоол. Тий. За ямс хамсаа явчихна. Хамсаа явчихна. Тий чи ингээд дунд нь ороод яриад явахгүй наад нэг хүн чи ингээд харин тийм байна. Балаа балаа юм болгоод яваад шүү дээ. Юу ч яриа гэрээ болохгүй шүү дээ. Ярих хэрэгтэй байхгүй. Аа. Гадгаа аюу сайн ярих хэрэгтэй. Окей. Энд ч одоо нэг менежтэй ярьдэн шүү дээ бага найзтай. Одоо жишээ суудсан шүү дээ. Энэ нөгөө буруу зүрүү ярих юм бол эндээс ингээд дохой цангаа өгөх юм уу? Үгүй. Аа. Зүгээр л хавд авчих юм уу, тийм ээ? Тийм, зүгээр л хавд. Аа, зөв би бүр дараа нь ажилтаа цаар хавд. Менежер гээд ингээд ах юм бол гэж бодохгүй. Ингээд хөдөлсөн ингээд хилдэ зүйл билээ тэгээд ингээд зүгээр юм байнгут буруу гэдэг ингээд ах юм бол гэж бодохгүй. Гэтэл нөгөө менежер гэдэг чинь за аягүй чухал юм шүү дээ. Эйжент менежер. Би байж таа. Би асуултгаа хариулт ирэх байл та. Багш яваа. Өө, философ шүү дээ би марцсан. Философ яваа. Тэр юунаас хаанаас эхэлвэ? Гэхдээ би зүгээр анх философийн ангид орохдоо зүгээр сансаргүй байдлаар орсон яг үүндээ. Мөст юм хүмүлэхт орно гэдэг. Дээш оны тэнцэл социологи түүх айгу олон ангид тэнцсэн. Тэгээд тэр дунд философи анги гэж тарсан. Тэгээд зүгээр сонирхоод орч байгаа. Тэрс нэг дуртай да философи болмоор байсан та юм бол байхгүй. Тэгээд ороод эхний нэг семестр бол муу сурсан. Тэгээд хоёр дахь семестрээсээ гайг болоод. Тэгээд хоёр дахь жилээс ер нь юм юм уншиж ойлгохдаг болоод. Тэгээд ер нь яванда дуртай болсон. Тэр шиг эн философик болоод юу гэдэг вэ? За яг философч болно гэсэн юм байна. Философч миний ойлгож байгаагаар хамгийн их уншдаг хүмүүс. Хамгийн их уншдаг. Тийм үнэ. А тэгээ тэр их уншиж байгаа чиний эргээгээд одоо чиний дууны өгнүүд чинь ингээ дандаа философтой байдаг шүү дээ. Ингээ зүгээр суул ингээд мөр байдгүй гэж би ойлгоод байдаг. Тэрнтэй шууд холбоотой баг тийм. Тэг уншдагтай ер нь яг холбоотой. Философ одоо юу гэдэг вэ? Би зүгээр философийн практик хэрэгцээ байхгүй гэж хүмүүс ойлгоод байдаг байхгүй юу? Философ гэж харахаар аа за хийд юм философтлаа гэх юм. Тэг үүнд ингээ харах юм бол бидний амьдрал чинь тэр чигтээ санаа шүү дээ. Жишээ нь арчлал гэдэг чинь санаа шүү дээ. Тэр арчлал гэдэг юм харж бол бид нар болохгүй. Тэ. Жишээ нь одоо капитализм гэдэг чинь бас нэг айдиа санаа шүү дээ. Тэ тэр нь ш капитализм гэж юу ингээ бас харж болохгүй тэ. Тэр энэ санаанууд чи яг философичдаас гарч ирсэн юм байна шүү дээ тэр чигтээ. Үг хэлэх хэрэгчлөө гэдэг үзэл санаа байдаг юм уу тэ.
Тэгээ нөх үзэл санаанд философиас гарч ирсэн. Тэгэхээр тэрийг яг судалж яаж үгтэй. Яаж бидний амьдрал түүхэндээ нөлөөлж байгаа юм? Яагаад бид нар яг ийм амьдрал хэв маягтай байгаа? Яагаад ийм системтэй байгаа? Ер нь төр гэж байх хэрэгтэй юм уугүй юм уу? Төр ер нь зөв, өөрөө зөв зүйл юм уу, сайн зүйл юм уу, муу зүйл юм уу, тийм. Бид нар ч одоо төрийг ярихтаа чинь анхнаасаа чинь төрийг сайн байх хэрэгтэй гэж үзэж байгаа шүү дээ. Тэгвэл чинь төр чинь анхнаасаа угаасаа муу зүйл байвал яах вэ? Хэзээ ч сайн байгаагүй. Байгаагүй бол яах вэ гэдэг тийм айдаа байгаас. Тэгэхээр бид нар буруу яриад иж магадгүй. Тэгэхээр юу гэдэг философик судалснаар тухайн тэр зүйл хандж байгаа хандлага нь илүү зэгцтэй л болно гэсэн үг л дээ тэр чигтээ. Тэгэхээр чиний дууны өгнөө цэгцтэй байгаад гэдэг нь одоо тэр философт алгуулсан. Тэгэхээр философи гэдэг нөгөө талаараа шинжээч хүн гэж хэлж болох уу? Бас нэг төрлийн бас байж болно тийм. Шинжээч болно. Чи тэгвэл яг тэр одоо чи ч юм бол одоо ингэдэл ойлгох философ хүн хэрвээ шинжээч юм бол ингэ баажиг шинжээт гэж энэ яг ямар ямар шоу байр юм бэ гэдэг. Асар гүн ухаантай. Философ дэд цогоо. Тайлхад хийх шүү дээ философик. Чамаг ер нь тайлхад тушгүй. Багч ахасур миний нэг үнэхээр тайлгаж байгаа юм шүү. Нөгөө ягаад учрыг нь олохгүй. Багч ахал тааж юм тааш тааж маагүй байна шүү. Тэгэхээр чи сая хоёлаа гэсэн философи философи ярьчих цаа чи ястай нэг нэг юм мэдхгүй ингээд юм хөөхт ингээд цаа нэг өөр юм яваад шүү. Яг тэгэж харагдлаа сая. Зас тавас. Гоо би ихээ сая. Гоо яг юу нь гоё л доо. Миний найз. Би чи айгуу сорь айгуусад нэг яг нэг ингээд нэг юмдаа ингээд гүн орчих юм бол амар орчих. А нэг юмас гад гарчвал аюу хурдан гарчна. Эний тийм үн л тэгээд ёстой таалагдчихгүй. Чи яг намайг нэг юуж очно. Би философич ажил ер нь хүн шинжих бол биш тээ. Сэтгэл зүйч бол яг хүнийг шинжих бол болно. Зөвлөгөөч болно. Философич бол илүү тийм санаануудыг шинждэг юм уу? Өөрөө зүгээр одоо юу гэдэг нь зөв яа сэтгэх вэ? Одоо философик гэж яг үнгийн үг шүү дээ. Цэцэн мэрэгэнд дурлах тээ гэсэн л үг шүү дээ. Гэр гэр. Тэгэхээр юу гэдэг нь зүгээр яаж шинэ мэдлэг олж авах вэ гэж зорддог юм байна. Байнга. Тэр нь шинжлэх ухааны мэдлэг гэж бодлоо. Онлайн физик гэж бодлоо. Амар философи юм шүү. Үүргэл шинэ цаа шинэ мэдээлэл авах гэж байна. Байнга. Үнэн шүү дээ. Үнэн шүү дээ. Тэр одоо чинь ямар шинэ мэдээлэл авах гэж оролдох вэ? Тэгтээ өглөө болгон босоод өглөө болгон босоод юм харна шүү. Урлагтай холбоо мэдээлэл өдөр бүр харна шүү. Билборд орж байгаа цаа шинэ дуу мөгөө өглөө болгон босоо сонсон шүү. Юу ярьж байгаа юм бэ? Шилдэг 100 дууг бол бүтэнгийн 7 хоногт сонсон шүү. Тэр философи юм уу? Гүү мэдээлэл гүү гүү бүх юм аорд үед ер нь би зүгээр яаж мэдээлэл цогтгоно. Биш би зөв мэдээлэл цогтгоно. Ерөнхийдөө нөгөө хөл нийлүүл яха за яг ерөнхийд нь ярьж байгаагүй юм general. Чи ойлгохгүй байна. Залуу үетэйгээ хөл нийлүүлж алах гэдэг юм шиг юм шиг. Наачм бол үлдсэн бохгүй юм дээ. Би зүгээр үлдэхгүй аригтай гамд үлдчихэж байгаа. Эцүүл дээ. Чи ингэ харангууд би ингэ л танартай гэдэг амар ойрхон байдаг юм шиг тий. Тэгээ чи гоё ихгүй тийм байх хэрэгтэй. Тэгээ өөрөө би наар нөгөө залуу харагдах хэрэгтэй. Гоё бүх юм чинь л залуу хүмүүсээс гоё ингэ ирч үчээ аав гоё бүх юм чинь гоё. Тэгээ хоёул л тэгтээ залуу шүү дээ. Залуу ямар хүнээс ирч үчээ яах вэ? Одоо ялд малд гэж залуу хүмүүс. Гэн сэтгэжгүй бас ирнэ. Чи найдаж байгаа найзууд надад жоохон байгаа үстэй. Хараа шүү дээ. А гэхдээ эсвэл энэ хүнд бол буруу. Хөгшин хүмүүстэй найзлах хөгшин болоод өгөхгүй. Харин нитрогон ин бааж юм аа чи дандаа хөшөө хүмүүс аваад байна. Идэж бүр юм байна шүү. Идэж бүр 70 оных л та. 60 оных юм байна ч бид. You be a hero. You can be a hero. Donut. Миний акапелла Mr. Saint P. За, тэгэд юу гадлага 10 жил ажил болчихсон байна. 81 нэгдүгээр оролт. Юу нэг төрөлтэй нэг төр ойлын сургалт сурсан. Манай гэр нөгөө хани материал байсан болохоор. Тэгээ дараа нэг төр ойл руу нүүж ирсэн. Нийлэн том болчиход дунд сургалтаа. Дунд сургалтаа барах төгсөхтэй юм уу? Тэгэл хани материал байсан болохоор яг уу эцэг эхчүүд чи айлуулах хүүхдээ нэг гайгүй сургалт өгье гэж боддоо шүү дээ. Тэгэл өгч байгаа сургалт нэг төр ойлд л байж таарсан л даа. Тэгэл нэг төр ойлд ер нь 10 жил өтер чигтэн. Чи тэр үед байхдаа л одоо ингэдэг нөгөө одоо чиний амьдралыг харах үзэл нэг үг хэлж ингэдэг өөртөө бастаас тим байсан уу эсвэл философич чамаа ингэж өөрчилсөн юм уу? Юу н багын л айгуу тийм яриа хөт байсан шүү дээ. Тэгэд аав ээж мэж томчууд болохоор очи ингээл том хүний яриад бити оролцгоо дандаа загнадаг. Гэхдээ яг философор сурж иж илүү юм чигцтэй зүв болсон. Тэр жоох хөт бол ингээл юу шамаагүй яриад байгаа шүү дээ. Өөрийгөө мундаг гэж бодлоо те. Тэгээ философт орж иж арай дээр. Юу н юм уншдаг уснаас очил арай дээр байсан. Тэр нь яриа хөт бол байсан. Айгуу нүүр хагарцсан хөт байсан. Тэр багаасаа нэг юм шицсэн юм те. Тий. Нийлээ нэг юм шицсэн. Хин дуртай хүмүүстэй олон найз нөхдтэй. Тий. Хүмүүстэй те яг тийм. Энэ надад том л ахшиг л гэх юм. Би тийм үгүй тийм шүү дээ. Чи надаас илүү нэг юм шиг үү? За биш одоо тэгээд одоо явж байгаа үеийн чиний айл нас юм. Чи дээ 27. Яг л хос тий. Ийм л байлаа шүү. 27 одоо чи бид хоёр би нэг таньдаг байсан шүү дээ. Бая чи бодё. Оо танихгүй шүү. Яаж таах юм бэ? Чи одоо яаж 20 жил ажил цуглуулж төсөөгөө шүү дээ.
Биш би чамаг 27-той чинь таньдаг байсан шүү дээ гэж хэлээ. Танихгүй шүү дээ. Яа таних юм бэ чи? Яа энэ хитэн тоо хасч чадахгүй юм бэ? Гүгү байгаагүй чи чи ажиллаж орох байсан байхгүй. Та 27-той байхдаа алюминий ямар дуу гарчсан бэ тэр? 27 насанда бодож чинь 27 гэж 2000 тэдэн он юм ба шүү дээ тэ? Тэгэхээр чи Ача дээ бодож байгаа. 2007 он баярлаа. А? 2007. Аха. Тэ ямар ч нэг 5 цумгаа гарчсан байсан дууссан байсан шүү дээ. 2007 онд бол ахтар л юм. Чамаас шал өөр юм байсан шүү дээ наад хүнчин. Би 2007 онос мэдчихэж байгаа байхгүй юу? Тий, тэгээд 5 цумаа гаргацсан байсан юм байна. Тэгээд яг 49 10 жил 7 он 8 оноос ихтэй тэгээд бид чинь нэг брейк авсан шүү дээ. 12 он хүртэл. Дөрөв жил зөвхөн нэг дуу хийхгүй. Тэгээд бүх нэг 5 цумаа гаргачаа тэгээд бүр болигээд. Тэгээд нэг 5 жил брейк аваад те ганцхан дуулдаг л үст өөр юм мэдгүй. Яг зөв уурдж дуулах болсон. Тэгээд өөр юм чихгүй. Тэр хувь хүүхний ганц хөр сингл мэл гараад байгаа байсан. Тэгэхээр бас нэлээд хэцүү бас хийцэн байсан юм шиг одоо бодохоор тий. Тий, тий. Тий. Бүх цомууд гэрэл торвод ч 21 нас үлээ тий. Эмсгийн 21 нас. Миний 23 шүү. 21 настай гэрэл торвод гэдэг чинь амар хөтэд үзтэй тий. 21 настай хүүхдэд шүү дээ. Яг 5 цом гаргацсан мэн гэдэг чинь амар л та тэр үед. За за чиний тухай ярих гээгүй. Энд зөвхөн тухай ярих гэсэн. За тэгэд юу уран бүтээл талаар за их сургууль тэгэд их сургуулиас ярих уу? 10 жил явцсан чинь. За 10 жил 10 жил байхдаа за нэг юмсэн хөт байсан гэсэн. Юу нэгэд зодон цохон мөхө хэрэг үү? 10 жилд бол зодолт гэж хэлсэн юм даа. За зодцоо. Дээрлэх үйлээл. Гэтэл яг гатмаа найзуудтай байсан л та сүлдээ. Тэгээ одоо таны материалын. Оо харин гэтэл одоо чинь 10 жил гэдэг чинь чиний 10 жил чинь амар холдоогүй уу? 10 жил хэрэг яг 10 жил юм л болж таарч. Тэ. Тэр яг 10 жил юм гэсэн тийм байна те. Тэгээ 10 жил юм байсан. Яг зодон цохон дээрлэх үйлх тэгэл дээрэмдүүлэх. Бүлийн мөлийн уу. Дон сургалт бол зөндөө дээрэмдүүлсэн. Бага ангиас л дээрэмдүүлдэгс те яг үндэ. Бага ангиас нөгөө тэр үчи яг намайг тараншины хөвгүүд аягүй байдаг гэсэн. Та мэдчихсэн шүү дээ та хоёр бол ялангуяа сайн. Тэгэл явж байгаа тараншины хөвгүүд дуудаал цүнх мөх дээрэмдэл мөнгө дээрэмдэл зодч матал. Тэг бид нэр бол дунд сургуулаач дээрэмдэлтэй ахлах сургууль яг жоохон атман найзуудтай болоод арай нэг хамгаал болдаг. Тэгэд яг зодонд бол ордог л байсан. Тэр хүн зод чаддаг л байгаагүй. Зүгээр нөгөө эргэжтэй чүч нэг юм маскулинитигаа тестлэхийн тулд одоо чинь зодонд орохгүй бол тэр чинь өнгөө болно шүү дээ. Тэгээд тэрнээсээ айгаад орж байгаа шүү дээ. Тэр чинь амар ирэлхийг мундагтай биш дээ. Тэгэл ороод зодолцоор аваад тэгээд юу н зодоо хийж бас сурсан. Тэр чинь хүн айхтар лагмаг зодож мадаж болж чадахгүй зүгээр зодолтож болж чадхал. Тэр зург зодоо хоёр гөлн холоос харсан л дэрэгдэн шүү дээ. Тэгээд яг хөө тэр үед бол тэрийгэ мэдэхгүй шүү дээ. Аа тийм тийм. Тэгэл ангийнхаа орж байгаа юм чинь би ямар ингээд хаан хараад үлчих юм бол ангийнхаа дараа нөө энэ ингээд амхам амхам энэ. Бас тийм байдаг л та. Тэгээд хутлаа өнөө бас оролцож явахгүй бас болдгоо ч юм уу. Тий. Одоо бас ийм байдаг л та. Тэгээд тэрийг одоо яалтач хэлээд та. Тий. За их сургуульд орлоо тэгээд. Тий. Их сургуульд ороод юу өөр болов? Их сургуульд ороод хүрээлэл өөрчлөлөө тэгээл яг тэ өөрийгөө ингээд ангиташ англид хамгийн сайн байж байгаа их сургуульд ороод би хамгийн сайн биш болчих чаж шууд. За. Тэгэхээр өөрийгөө тестэлж эхэлчих жоох. Окей. За би чинь мундаг биш юм байна тий. Боцсоос. Тэгээд хүүхдүүдтэй болсон хүүхдүүд айгүй мундаг бүр үзэж мүнсэж байгаа юм уу наамир. Тэгэл пүү за би бол бүр I'm no one тий. Би бүр хинч биш юм байна тий. Тэгэл яг эхэлж байгаа юм чи өөрийгөө хөгжүүлэх юм яг их сургуульд авах байгаа. Тэгэхээр хүнийг яг хүрээлэн орчин тойрон чирдэг байгаа тий. Дээш чирэхүү доош чирэхүү гэдэг хүний хүрээлэн шийднэ гэдэг тий. Тэг яг үнэ. Үнэ шүү. Чирэл явж штэ махан. Хэрвээ чи магадгүй яг тийм нэг гоо чин чамаас илүү мундаг залуучуудтай ороагүй өөр хүрээлэлд орсон бол чи ийм шиш гэхлээс мөх тий. Тэг яг үнэ. Үнэ үнэ. Тэгээ тэр нэг гоо юугаа дөрөөдөг үү? Тэр өөр авахд хүмүүсүүдийн хийж байгаа үйлдэл тийм давтаж ор адилхан дас тий. Дөрөө. Тэг штэ. Авто би ихтэй сүлүүд яг уйлах гад, өлмс гарах гад гэдэг юм. Өлмс сайхан болчиход байна. Өлмс сайхан болж байгаа юм. Нэг хүн тасаад байгаа хүлээд байгаа. Тасаад байгаа хүлээд. Тэгэхээр нүдэлт юм шиг байлээ. Тэгээд за их сургууль өөрөө сайн хэллээ. Би яг танаа ангийнхан ингээд оронгууд мэдээч хичээл номд аюу сайн бахал та. Философи анги гэдэг чинь юу вэ? Баян уншдаг. Баян уншдаг анги. Ангийнхан гэхээс илүү дөрөвдүгээр одоо би нэгдүгээр курс дахраад дөрөвдүгээр курсынхантайгаа нийлдэг байсан юм. Тэр үед бүжиглдэг байсан байхгүй юу? Аа за. Тэг бүжиг найзууд дөрөвдүгээр курсын. Тэгээ тийм нар чинь ингээд дөрөвдүгээр курсын. Тэгээ дөрөвдүгээр курсын чинь төгссөн хүмүүстэй нийлдэг шүү дээ хэвчлээ. Ажил хийж мэдвэ. Хуучин 3 дугаар курс юм уу 2 дугаар курс захтаа бас дөрөвхөнтэйгээ нийлдэг байсан гэсэн үг шүү дээ. Тэгээ тийм хүмүүс чинь ингээд ажил мажил хийгээд үтс арай өөр хүмүүс ааш. Тэгээ тийм хүмүүс хүрээлэлд орохор чинь яг амьдралыг арай өөр хараал. Окей, би бол яг хүүхдэл юм байна гэдэг юм чинь амч. Одоо ер нь хөгжих болохгүй байна. Гэхдээ ер нь л хөгтөлтэй. Одоо ч хөгтрөл байгаа шүү дээ. Ихтэй хүн чинь 50-60 хүртэл хөгтрөл үдэн шүү дээ. Тий. Тэгэхээр зөвлөлтөө. Одоо тэгээд за тэр их сургуулийн ангийнхан тэр үедээ яг хэрэг сахилахгүй байна. Яг их сургуульд ороод бол айгүйх бүжгэлдэг хөгтөөсөн. Хичээлдээ зарим яг сайн хичээлүүд дээр сайн зөв шууд чөлөөлөгдчихдэг байсан. Айгүйх юм уншдаг байсан болохоор. Тэр шиг сахилахгүйгээ хэвд бас сахилахгүй шүү бүжгэж юм шиг чинь. На сахилахгүй тах юм тий. Юу бүжгийн тэмцээн дэр нь хаана хаана орчих вэ? Бүжгийн тэмцээн 2000
13-аас 14 онд болсон Монголын бүх бүжгийн тэмцээнд төрүүлсэн. Тийм үү? Хамтын үе. Ганцаараа. Ганцаар юм уу? Стрит би электрод гэсэн юм уу? Тэгээд чи нөгөө All Style Dance, Vertified гэдэг нэг том тэмцээн болд үзсэн шүү. Аа за за. Тэр тэмцээнд хоёр удаа төрүүлсэн. Тэрнээс бусад нь ч гэсэн. Юу нөгөө электро юм уу тий? Электро. Тэгээд яг сүүлд бас попинг хийсэн. Аа. Попинг гоё тий. Попинг гоё. Попинг амгүй. Би багада попинг л аяг хийдэг л. Наа ч юм ойлгохгүй л та тий. Майкл Джексон бүжиг гэдэг бол попингд ордог байхгүй юу? Тий. Тэгээд зөвхөн хэлж өгч байгаа юм. Хойло найз өөр бол найз арай юм. Найз. Гэхдээ биш найз гэхдээ би ч юм мэдээлэл өгч байгаа юм. Энд философи мэдээлэл байхгүй. Чам цаадаа бүр мэдээлэл гэж ойлгочлоо. Гүү гүү. Чамд бол мэдээ ангалтай. Тий. Яг тэгээ ойлгохгүй. Чам тэгээ ангалтай. Би чам зориулж ирээд байхгүй. За гэхдээ тэр түрүүд найз үуч шүү. Тий. Найз үуд юм байгаа шүү. Тэгээд тэр нөгөө баажагийн төрөний нөгөө 25-т одоо ч юм хүүхэд гэдэгтээ бол би өөртөө 100% санал нэлж байна. Яагаад тэгэхээр яг одоо нөгөө ингээд яагаад улс орнууд оюутны хөдөлгөөнүүд нь хамгийн өвчтэй байдаг гэхээр тэр бүр нөгөө нэг зүгээр л ингээд хамгийн зоригтой нас шүү дээ оюутнаас бол хамгийн зоригтой. Амьдрал дээр гараад ирнэ одоо ч 25-таа гэхээр юмыг арай наан цаа заадаг болоо. Чи 35-таа болоод ирэхээр бүр өөр талаас нардаг болоо. 45-таа болоод ирэхээр чи өөртөө нөгөө яг жинхэнэ ингээд тулхтай бодож эхэлнэ гэхэл ингээд наад үнч одоо тэр талаас руу орж байгаа. Ямар ойрхон сонсогдож байна 45 Тарих судлалаар бол яг 20 би одоо 27 хүрж байгаа шүү дээ. 27 наснд ер нь хүний тарих бүрэн ургаж гүйцдэг гэж байна. Боловсрож. Тэгээ тэр үед яадаг вэ хэр нөгөө нэг тарихны урд хэсэг хөгчөөд тэгээ тарихны урд хэсэг юу харьцдаг энэ prefrontal cortex гэдэг хэсэг юу харьцдаг вэ хэрэг сэтгэл хөдлөлийг илүү зохицуулж эхэлдэг. Илүү логик сэтгэлгээтэй болдог гэдэг ч юм уу. Илүү тийм ухамсартай болж байна. А дунд хэсэг болохоор илүү сэтгэл хөдлөлийг удирдах хэсэг зүгээр амигдала буюу ингээ ууралдаг, инээдэг тий. Хойд хэсэг болохоор илүү хөдөлгөөнийг гэж юм. Гэхдээ яг маш олон хэсгүүд байгаа л да. Тэгмэд урд хэсэг хөгжиж эхлэхээр хүн чинь нэг юм монголчууд гэдэг чинь нам суудаг гэдэг ч юм уу тий. Тэгэхээр тэрийг зүгээр тэр монгол ухаантай нийлүүлээд монгол ухааныг зүгээр тэр neuroscience буюу тарих судлалтай нийлүүлэх юм бол бас айгүй юу юм шиг. Маний тарих бол маний тарих ургаа, маний тарих ургаа таг. Тэгээд томлоод болоод. Бисэн тийм дээ. Ургаач гэж. Таны бол болох гэж байна шүү дээ. Биш ээ зүгээр. А нам суухгүй нэхэр ургаа л аа. Нам суухгүй нэхэр бажи чиний тарихны урд хэсгээр сайжлахгүй байгаа нөгөө. Нойл заяа. Тэгээ энийгээ дэрэн чи лонд хэсэг чи амар сайн ажиллаад байна зүгээр. Тэг хөдлөөд байна гэж арын хэсэг чи ажиллаад. Чи би одоо ойлголоо. Одоо массаж хийх юм бол ийш гэж байгаа юм. Оо эндээсээ ийш нэг. Бисаа яг хэлсэн. Шууд яг тийм болоо. Эндээсээ массаж хийхдээ эндээсээ дунд тарихаас ингээ урагшна гэж байгаа массаж хийлгүүлэх хэрэгтэй. Би ингэж хийсэн биз. Хатаа л ойлгохгүй. Тэгээ тийм санигцтай хит бүдүүн баг байдлаар тайлбарлаж байна. Тийм айгүй. Тийм ээ. Комплекс юм. За зүгээр зүгээр. Атал энэ зөвхөн шоу нэвтрүүлэг маань одоо ингэж гэхгүй л болохгүй байна л та яг тийм. Би чамтай амар тийм ингээд гүн ухааны юм яриад ингэж суух юм бол амар болохгүй. Энэ нэвтрүүлэг хүн үзэх болчихно одоо тийм. Тэгэхээр одоо яалтач үү те. Тийг одоо тийм яалтач зориулж л одоо хоёлаа ингэ ойлгуулж ярихгүй болохгүй болчиход байгаа байхгүй. Хоёлаа өсөн бол энэс 7 төр юм болно шүү. Тэгээ хүмүүс тийм юм ойлгод юм шүү бас. А? Одоо орчин үеийг илүү өөр болчихж байгаа юм шүү. Тийм бас ойлгодог аудиенс гэж байгаа юм шүү. А байгаа баа. Одоо мандуулын подкаст бол жишээ нь айгу сериосны юм тасралтгүй яриад таш Тэгээ 2 цагийн яриа тгсэрнээ тэгэл 800 мянган үзэлт авч ийнхэр бас хүмүүс зүгээр бас тиймэрхүү тал руугаа арай явж ийн гэж байна. Аль алины үздэг юм шиг бүх төрлийн үздэг шүү дээ. Тийм аль алины үздэг биш аль нэгийн сонгож үздэг байхгүй. Агүй агүй тийм биш. Чи наадхан дэч биш шал уу юм. Хүн ингэдэв билээ. Одоо ингэ чинь бид podcast гэдэг үздэж байгаа үздэг хүмүүс ингэ хараад хахаар бүх төрлийн podcast үздэг юм. Би тэрийг бол яг өөрийнхөө юм харлаа. Бүгд юм үздэг юм л. Өөртөө хэрэгтэй зүгээр ингэ мэдээлэл авах юм бол одоо тэрийг үздэг. А жоохон ингээд стрессээ тайлгийг бол энийг үздэн. Тий. Тий. Жишээ ойлгохгүй байхгүй. А эсвэл одоо гэр бүлийн гой ингээд амьдрал юу сонсох юм бол тий өөр эсвэл гой ингээд нөгөө хим ин аягүй гой подкаст байд юм л шүү. Аягүй гой подкаст байд юм л. Би эсвэл ямар өрөө үйл аа нөгөө. Оо тий зөндөө подкаст байд юм байна. Тэгвэл гин заримдаа ингээд чинь гой аимшиг юм сонсомоор одоо хүссэн подкаст байгаа байхгүй. Тэгэхээр тий чи өөрийнхөө хүн ингээд өөрөө хүснээс үздэг. Тэгэхээр нэг хоёр биш. Яса хүн бол нэг тооцоор нэг 10 20 20 подкаст бол эргэлдчихэ. Хөлөөлгийн хөрөнгө шүү дээ. Тэр чинь гоё байхгүй юу? 20 подкаст сондөр хэлж байгаа. Тэгээд янз бүр юм үзэл шинэ орж ирэнгүү. Тэгвэл ганцхан подкаст үлээгээд тэргээ 7 хоног үлээж уусаа байхгүй шүү дээ. Нэг ихе 7 хоног үлдсэлтэй байж тийм үү? Тэгэхээр сойл байх үү? Чи ойлгохгүй байх л та чинь хоёрхан подкаст үлдсэн болохоор. Бид чинь айгүй олон подкаст Монголын 20 байна. Гадны бол юу ч бүр тэг бүгд төлгүүд байгаа шүү дээ. Тэг тэр үлдэх хэрэгтэй байхгүй юу ялдаа. Гэхдээ чи юу миний найз өнөөдөр тийм хоёр ийшэл дарих хэрэгтэй шүү дээ. За тэгээд юу? Тэгэхгүй философи тоглоом юм болж байгаа. Би энэ рүү дайраад тасаг байна. Хоёр тийчээс юм хийх шатар аяа. Хоёр чичгэн бас философи тоглоом байхгүй наач тий. За юу? Сэтэр тархины урд гэсэн бүдүү марг ярьсан гэсэн үнэн биз дээ. Яг энэ хэсэг бол тийм prefrontal cortex энэ хэсэг бол яг сэтгэн бодох чадвар илүү. Тийм. Сэтгэн бодох чадвар сэтгэл хөдлөлийг үүтэрдэг илүү хэсэг. Илүү ухамсар гэсэн үг мөн үү? Амар ухамсартай шүү дээ.
За тэгээд аюу за тэгээд нэг юм асуухсан. Энэ айгуу чухал асуулт л да. Энд чи зөв амар. Гэхдээ энд бол бодохгүй байх зэрэг. А нөгөө битэрд бол тийм боломж байгаагүй. Чиний насан дээр битэр ч юм шиг цайлаг байгаагүй хэвчээ. Тэг угаасаа цайлаг байх үндэс байхгүй. Юу матуч царинууд чи зэ ч тийм охин мохин сорхтой царай биш хгүй. Тэгээд нөгөө яг ийм царайлаг байхын тийм одоо дагуу тал нь яг юу вэ? Ирэхтэй үнд. Каризма юм болов уу? Аа. Каризматай л байх. Зүгээр яг би өөрийнхөө эсрэг нэг юм ярьчих. Гэхдээ хаал эффект гэж байдаг. Хаал эффект гэж юу хэлж байгаа нөхөрэ өрөнд хүн орж ирээд тэр хүн илүү гоё уцалцсан илүү царайлаг байлаа гэж бодоод тэр хүний ярьж байгаа юм үнэн сонсогдตก. Аа. Яг хоёр хүний ижлэгийн юм ярьжилаа гэж бодоё хоёул. Гэхдээ илүү царайлаг болон илүү зөв хуцалцсан хүн нь илүү одоо илүү үний юм шиг санагддаг. Олон талаараа үрч шүү. Тэгээ хаал эффект. Тэгээ хүн угаасаа зүгээр тэгж хүлээж авдаг. Тэр бас бидний нэг сэтгэлгээний нэг гажиг гэсэн үг. Тэгж хүлээж авдаг. Тэгэхээр тийм хаал эффект бол нийгэм нөлөөлдөг байх гэж би зүгээр боддог. Хардаг. Чамаг ер нь тэр нэг царайлаг залуучууд илүү ингэж нөгөө саксесфул байгаад байгаа нь угаасаа арахгүй юм шүү тийм. Жохон нөлөөлдөг юм шүү. Чиний хаал эффект. Тэгээ бас not actually одоо шин царайлаг хүн болгом бас мөнгөтэй алдартай биш баха. Ааха. Яг үндэ. Тэгэд. Тэр бол яг шууд царайд бас бол зүгээр хэрвээ тэр нь өөрийнх нь каризматай нийлээд өөрийнх нь креативити буюу бүтээлч байдал янз бүрийн үнтэй нийлэх юм бол тэр бол давад болно. Тэрнээс зөвхөн царайлаг байгаад эмгтэн хүн бол чадна штэ. Дан царайлаг эмгтэн хүн бол бодлоод хэвээр гоё байна. Нөгөө эмгтэн хөөрхөн багт. Бид нар чинь заавал ямар нэг юм чаддаг байх ёстой байсан. Тий. Тий. Гэхдээ би одоо чинь яг ижлэхийн скилтэй заа. За. Яг ижлэхийн ингээд хойлоо потенциалны скилтэй байлаа гэх тэрэн дээр царайлаг нь л дүрүүлж дээш явнас л гэж асууж байгаа. Астерик тий. Саний чиний ярьсан нөгөө хаал эффект гэдэг чинь. Тий. Яг үнэ. Тэр давуу тавталлуудаа гарах нь үстэй. Энэ яаж ч гарах нь үстэй. Ер нь эрэхтэн бол ямар нэгэн байдлаар. Одоо чинь би ялцтай хамт бол ингээд яг ингээд за ингээд гэж зүгээр ингээд тулаад битүү. Найд үт чтэй хойлоо. За за. Хойлоо найд. Ялцтай хамт гэдэг нь гүүж гэлгэсэн юм үстэй. Одоо хой за хойгаа тоо яриач. Тэгэхээр бас нэр нөлөөлөх юм байна. Тэгвэл нөгөө асуулт маань дуусахгүй л те. Үргэлжлээ явж байгаа. Чи ер нь чамайг ер нь октод ер нь хэрэг сонихдаг гэсэн бай. Одоо чам мэддэг шүү дээ. Өө би чи ер нь царайд байгаагүй шүү. Чи гандлах чинь шууд найзхантайгаа ингээм хамт тэнэгдэ гараад ирсэн юм л те. Тэгсэн. Чи юу хэд настаас юм бэ? Ах гарч ирэхдээ би найзхант битэр чинь одоо 2 жил болсон юм. Тэ 2 жил. Одоо яг хамттай бат 2 жил болж байгаа юм уу? Тэ 2020 оноос юм. 20-оос 19 оноос би нэг юм мэддэг л байсан. Мэддэг үсэ. За тэгвэл яг 19 он хүртэл ярьчих лээ гэдэг үү? 19 он би ингэсэн. Зүгээр 2012 оноос хойш 22 он хүртэл 10 жил явахдаа нэг 4-5 эмэгтэй үнтэй 1-2 жил үргэлж. Аа яг тэгэж удаан хугацаанд тий? Удаан хугацаанд тий. За цэц. Ярилахгүй шүү ерөөсөө яг зүгээр философтой шүү ерөөсөө төсөлтэй философтой шүү. 17-аас эхэлж болно болно тий? Болно тий. Тэгэл ер нь жоохон удаан relationship даа дуртай тэгэл яг тий. Тий. Араа ганцаараа байхдаа жоохон асуудалтай байдаг юм шиг байна. Ганцаар байж чаддгүй юм шиг байна. Заавал хажууд нэг. Аа наа чи ганцаар байх галах гэдэг юм бүр их зогсоо зог гэдэг юм тий. Гэхдээ гэдэг байсан болоод гэж байгаа үстэй ер нь бол зүг биш. Тэр бай шалтгааны таныг мэдээж мөн шүү дээ. Гэхдээ илүү зэм сэтгэл зүйн шалтгаан байна. Дампуурчих гээд байгаа хөөхгүй. Ганцаар авахар дампуурчих гээд байгаа хөөхгүй. Ингэж юм. Энэ юу ч шүү дээ. Баруулахгүй. Царайлаг баруулах. Хүн дэхгүй ах уу. Гүүгүү гэдэг. Өөр үнийг шалтгаан мөнгө хэлж байгаа үстэй. Дампуурчих гээд байгаа. Өөрөө тэр хүн чинь хүнтэй за надтай нэг хүн байж байвал би өөр болох юм гэдэг мэдээд шүү дээ. Өөрөө хар багаас мэдсэн байгаа хөөхгүй. Тийм үү? Өөр тийм бодож найз зогтолт юм уу? Биш ээ, тэрэн дээр биш. Тэр чинь нэг юу юм уу? Нэг шалтгаан. Чи ингээд одоо ингээд найз зогтолт за байж би ганц юм лээ. Бид нар ингээд найз зогтолт дээр ингээд яриад сухад ч гэсэн ингээд нэг нэгэн ингээд дампуураад байвал хүч өөтө болоо чи одоо хүн амьтантай одоо болмол ярддаг үсттэй юм. Чи биш дэнтлээ үе надад хаа надад амьдралаас болоо гэж бид нар нэгэндээ зөвөлдөг шүү дээ. Чи тэр дээр биш. Тэр чинь л ихгүй да. Тэр их хилээд шүү дээ. Тэрнээс энэ би заавал тийм болоод тэгсэн юм яраг байхгүй сая тий. Тий. Сая чи муухай ойлгож шүү санаа. Сая саний ярианд доос нэм ойлгосноо тий. Аа нэг бий яа гэдэг нь. Бара чамд өмнөхөө сагтчихлаа. Өш. Гэтэ одоо ер нь урлагийнхан сэтгүүч мэтгүүч тэргүүр явчихгүй. Урлагийн хаяд гэж. За мэн. Тинт бүтэн байгаас тий. Гүйх гүйх гурхан байна гэж. Гүйх. Одоо ер нь энэ өнөөдөр нэвтрүүлэг би ингэж бодлоо. Хоёроо нийлээд ийш атагдахгүй юм. Тэр дээр юм шиг. Би зөв бодлоотсаа зүр тэр нэг бол илүү дээр юм шиг үү. Тэгэхгүй бол яг өнөөдрийн дэг нёгийг халаад гарахгүй бол гуруула. Тийм. Чи ч юусоо битэрийг юусоо философтой энэ дэрс зөвхөрөө гарахгүй юм шиг. Тэгтээ угаасаа хамтлагын угаасаа хуумны юм блэ. Би сая битэр нэг сая нэг арга хэмжээнд хамт орсон. Тэгээд тэр нэг яг философийн талаар нэг микрофон аваад үг хэлж явахт нь. За за нөхөр угаасаа яг ингээд тэгэхэд чиний хэлж байгаа үг чинь ингээд дууныхаа үг шиг басан байхгүй. Тэгэл би аа за за угаасаа нөгөө
Үгүй хуу хүн юм бэ. Би тэр нөгөө Мандуулт хоёрын орсон подкастыг би ер нь бол ингээд нөгөө тийм би нэг жоохон төчөөд үгүй амьдрал дээр суралцах зүйлийг байхад ингээд бас ингээд дахиад хажуугаар нэг юм стрессээ тайлахын тулд ухаан тайм сонсох ер нь бол жоохон дургүй. Гэхдээ тэр би юу тэр чиний дугаарыг бол нэлийн урт үзсэн. Тэр подкаст нь хамгийн урт юмс. Яг л чамайг сонирхож нэлийн урт үзсэн баггүй. Тэгэл би аа даа заа нөхөр угаасаа хуун яг ийм ертөнцөг харах үзэл нэм өөр юм байна да. Манай бажи бол энийг ойлгохгүй байна да гэж яг бодож ирсэн. Чи дөнгөж цай найз чинь гэж ингэчихэж байгаа юм. Аа зүгээр зүгээр юм нэхэ дуусахгүй шүү дээ. Дайрцанд орсон. Сүулт харагдчихсан. Тэгээд дайрцанд ороход бас яг тийм юм нэг тийм нэг роуз мост ихэд одоо бас философитой хэлэх юм ямар хөө. Би нэг актер философт таагүй шүү. Би комеди ихтэй юм философтдгүй. За. Комеди чинь илүү тийм. Чи бас комеди юм. Комеди шүү дээ. Тийм үү? Тийм. Одоо UB комеди дээр 12 сараас хойш комеди чинь. Оо тийм. Сүүлийн 7 сар тийм. 7-ны 3 удаа юм уу 2 удаа гарт их цаг. Чиний таа юу нүв юм? А роуст талтай юу хийрээ? Би нэг амар яг роуст хийх хүсэл хийнэ. Комеди болохоор би ингэж боддог байхгүй илүү бас мэдрэмжээс гадна аягүй сайн сэтгэдэг хүн бас комеди хийдэг аягүй сайн боддог. Мэдээж тэр тодорхой. Тийм. Тодорхой л доо. Тэгээд роуст би нэг хийдгүү. Би ялд хизээч комеди хийж чадахгүй шүү дээ. Тэгээд өөрөө л хийчихгүй зүгээр. Угүй за чи өөрөө хөлөмшөрч. За хийх юм уу? Хийх гэвэл би шашгүй мангаш шууд тайзан дээр авчиад. За за хийх. Тэгэхгүй. Тэгэхгүй ч. Тэг би мэдээд авахгүй. Roast талтай нэг. Сэтэн бодох чадвар угаасаа ямар нэгэн ойлгож байгаа. Roast хийж болно. Гэхдээ roast-д нэг айхтар дуртай бол биш. Чи нам гарах биш үү? Гараа шууд хийж чадна. Нэр шүү. Болохгүй. Тэгэл ч байгаар нь явж. Тэгэл гантуулга хоёрд яг ингэ roast хийх юм бол би гантуулга дээр бооцоо тавина. А тэг байх л та. Тэг эн чинь 7 сар хийцсэн бол туршлага шүү дээ. Чи нам арахгүй яг шүү. Марахгүй яг ч бидэн байгаа шүү. Хариултууд бүхэн бидэн байгаа. Гацсан мац гэж байхчгүй тийм чинь тий. За тэгээд нөгөө тэгээд дайрлцаа ярьж ирсэн яа ч байна. Тэгээд ямар гоо байваа гэдэгхгүй. Дайрлцаа хатуур явж тийм. Чамд гоё юусэн юм тий. Надад бол гоё юусэн. Чамаг юу хийх хүмүүс үү? Намайг хүмүүс хийсэн. Тэгээд надад бол асуудал байгаагүй. Яг түрүүгээс хүсүүсгүй. Тийм шүү дээ. Тийм би нэг нүдтэй угаасаа хардгуугээ дунд дээр өртөл хилдэг болохоор. Тэрэндээ би имзэгэлдэггүй болохоор айгуу амар. Тэр ш хүмүүс ч айгуу зарим нөхцөл байдлын эмзэг байдаг шүү дээ. Шинэ биеийн галбарт ч юм уу тийм. За чинь майжхан байдаг шүү дээ гэж бодлоо. Майжгаас ичдэг ч юм уу. Тэгээд тэрхээр тэр үнэ сул тал болж байгаа шүү дээ. Тэгээд тэрийг зөвөр ил болгоод окей би майжгаа тэгээд тэгээ юу гэж. Тэгэл болно шүү дээ. Гичх юм бол аюугаа амар дээ. Тий дээ. Томдго одоо яах юм та нар. Зүрхэлтөө тий. Зүг бизээ. Өөр ямар ч арга واخ. Тэг чи угаас жижигхан болохгүй байхгүй тий. Чи өөр ямар ч арга واخгүй. Тэгээд одоо гоё зүв шүү дээ. Яг хамгийн зүв байхгүй. Би ингээд багаас ингээд аа би томдлоготойгээд ингээд байсан бол хэцүү шүү дээ. Тэгэхээр тэгэл тэр намгийн зүг бохгүй. Тэгэхээр комедиан гэсээр буруулчих шиг байна. Комеди бол хийж байгаа. Би өөрөө комедиан гэж бол хэлмээргүй. Яг тэр бата бол комедиан мөн, содо бол мөн, бэги бол мөн, эдрэг бол мөн гэдэг ч юм уу. Тэр хүмүүс өөрсдөө комедиан гэж хаад би амар комедиан гэж. Аа, хэвчээ чаас нэг асуулт сууя. Бата бол рэпер үлэмж тэ. Биш. Тийм тэр дээр бол яг саад нэг байна. Тэр дээр саад нэг. Бата бол рэпер байна. Яа, таа. Миний дүү ахна айртай шүү. Чи бол амар мундаг комеди юм тий? Бурхан минь. Дунхад болчихдгоо. Дунхад байгаа модоор. Өлт юм шүү. Би тоглоод зөв явуудахгүй нэ чи. Саа чи дүү мундаг продюсер, саа чи сум гаргасан шээ. Би дөр продюсерлаад өөрөө яагаад гэдэг тий. Гоё хийсэн юм тий. Тий, юусэн гэдэг. Тим юм юм гоё байна. Гэхдээ би зүгээр мэдтгүү та нар л гэдэг ингэсэр гоо. Энэ үеийн найзууд нь тэр лоджикийн энэ батага ингэсэр гоо юм болох шүү дээ юу. Хүний ингэж гарч хүн яг тэгээ чи буруу ихгүй. Ингээд ингэсээр бодог тийм. Яг тэгээ нөгөө бүгдээрээ ингээд нөгөө баттай өгч чаддгүй. Тэр бүгд чи ингэдэг гисээр бодог тийм ингээд мангар болгож байгаа юм байна. Тэгдэж шүү дээ. Тэгээ тэгтээ зүү юм руу явцсан юм шүү дээ. Тийм яг тэгээ одоо тэгтээ чи анх бол ингээд амин мундаг рэпер байсан байгаа ихгүй. Лоочсон ингээд крууд байж тийм чи тийм. Ер нь бол тэгж уур бүтээл гараа нь эхэлж дээ шүү дээ тийм. Спит рейл гэдэг юм шүү дээ. Тэг бүр аа бүр тийм ямар амин стейж нэм юм пүү гэсэн шүү дээ. Ох юм батал өндөр. Рэп карьер нэг нэрээр дууслаа бол. Гүү гүү. Үзээ дууссан уу? Айл дэр дууссан юм. Тэг өөрөө тэгэл нөгөө идэ чи зүгээр ихгүй нөгөө бро банк тэр рөөстэй дандаа тэрийг ярьдаг хүмүүс болгоо. Тэсрэгэл маань нэг алаа ичихгүй. Тэнгүүд би тэрээс осоо тэгэл дүүгээсээ жоохон өстө соор. Би зөв эндээс сэг саган бодож асуусан шүү дээ. Яг муу юм гээд. Найдар чи чамаа юу гэж дүгэндийн гэсэн чи өстө ноо гэсэн шүү дээ. Тий. Тэгэл тэгсэн. Тий. Тэгээ явуулж яахгүй тий. Гэтэ ямар муухай хэлчихв тий. Я тууш тө бодлол хийчих та. Чиний хувьд одоо тэгвэл яг нэг гоо дотоодын уран бүтээлч. За гадныхаас хэнийг сонсдгоо, дотоодоос хэнийг сонсдгоо? Гадныхаас би англ рэпчүүдийг аяг сонсдог. Англчүүдийг аяг сонсдог. Гадаадаас бол зүгээр мейнстримүүд бол мэдээж Drake, J Cole, Kendrick гэж байгаа шүү дээ. Араа мейнстрим биш болоод ирэх юм бол Vince Staples,
эсвэл Саба байдаг ч юм уу, эсвэл Кордей гэж залуу байна. Айгүй олон, би ер нь маш олон рэп сонсдог. Яг тоолж хэлнэ хэрэг айгүй хэцүү. Англ хипхоптэй айгүй өвмөц шүү дээ. Англ гоё. Тэд тусмаа тэ андерграундуд нь бүр амар өвмөц. Экос. Эрүүл амьдралын ус. Монголоос яг үнэлдэг артистууд бол байгаа. Гэхдээ би Монгол дуунууд бол нэг хаахтар сонсоод байдаг уу? Одоо бол Монголоос чинь Давай Даша бол айгүй мундаг залуу. Тэгээд 290 байна. Айгүй сайн рэп нь. Продюсер гэвэл Баатра байна. Яг бусдын бүгдийн бол яг бүгдэнд нь дуртай. Яг уулзаад айгүй сайн найзууд. Гэхдээ хөгжмийн бол ингээд байн байн сонсоод байдаг уу ерөөсөө. Ер нь Монголоос одоо бол баг юм сонсох болцсон шүү дээ. Яг үнэн дээ. Нас өөрийнхөө юмыг уран бүтээлээ хийхдээ нэг чи яг юу бодож голцсон яг одоо хийдэг одоо чи юунаас мотивашныг хаанаас илүү их авч जैन те одоо тэгээ шинэ уран бүтээл гаргахтаа ер нь голцсон юуг анхаардаг вэ? Мотивашн бол авдаг уу? Зүгээр мотивацд бол надад найддаг уу ерөөсөө. За яг ажиллал гэж харж байгаа болохоор. Тэгвэл хүмүүс ихвчлэн одоо шин даашаа чи мөнгө өөрийнх нь зүрх сэтгэлээс шаналлаасан дуу гарч байгаа шүү дээ. Хайрласан ч юм уу те хүн нэг юм гутралаас гарч байгаа. Минийх бол тэгдэггүй яг түр би тэгж амар сэтгэл хөдлөлтэй байж чаддаг байхгүй. Яг миний асуудал гэж бодгоо. Сэтгэл хөдлөл багтай юм. Тийм болохоор ингээд айгуу тийм логикоор бодож дуугаа гаргахыг хүсдэг. Логик. Яг миний амьдрал юу боллоо? Би ер нь юмсыг юу гэж харж байгаа юм байна. Тэгэл тэрэндээ тааруулаад одоо миний амьдрал ямар байна тэрүүгээр л болно. Жишээ нь жилийн өмнө жишээ нь би одоо юу дуулж ирсэн тий. Эго гэдэг дундар чинь намайг гүйтснэ гэсэн сураг бараагүй би даагаагүй гэж жоохон эготэй дуугаа. Тэгээ одоо болохоор баярлаа гэж дуугаад илүү одоо юу тий амьдрал илүү талархаж эхэлж байгаа юм илүү. Буцаад ингээд доошо бууж штэ. Окей. Тэгээ би чинь бас зүгээр л яг адилхан хүмүүстэй адилхан хүн шүү дээ. Тэгээ би чинь нэм амар мундаг хүн биш. Тэгэхээр гэр бүлтэй талархах хэрэгтэй юм байна. Аав ээжигээ баярлуулах хэрэгтэй юм байна. Хамгийн дөрөнд тээ. Тэгээ тийшээ бууж байгаа. Тэгэхээр амьдралын юм ямар байна? Тэрнээсээ хамаарад дуу явж байгаа. А хөгжим рэптер бол яг сүүлд өөрийнхөө стилийг ингэж өөрчлөх гэж л үзэж байна да. Илүү хурдан өгөлдөг болж байгаа. Эсвэл илүү өөр төвөнтэй өгөлдөг ч юм уу тийм дуунууд бол сүүлд үед айгүй хийж байгаа. Тэгээж авто баярлалаа маялаа гэдэг дуу ямар хожуу гарч байна? 27 мөр дотор. Тэгээ ойлгоогүй л байна. Тийм л тэнэг л. Бид чинь баярлалаа гэдэг дуу 20 настай та 19 настай гарсан юм. Нөгөө нэг энэ юу шүү дээ. Мэдээж хон болгоны нэг уран бүтээлч болох нь өөр их төрөл жанр, өөр их юу хэлбэр одоо тийм уран бүтээлийн өнцгүүд нөр. Тэгээ зүгээр миний зүгээр болж байгаа. Чи бол үгэн дээрээ маш сайн ажилладаг байх тийм үү. Одоо тэгэхээр яаж нөхөр бас одоо ингэ юугаа сольж үзэж байгаа гэсэн үг үү? Үгэн дээрээ ажилладаг бол хэвээрээ. Үгэн дээрээ ажилладаг юм. Хэвээрээ. Яг хэвээрээ. Тэрний илүү сайжраад тэгсэрнээ зүгээр одоо flow илүү өөр болж байна. Flow өөр болж байгаа. Тэгээ айн дээрээ бас илүү ажиллаж байна. Айн дээрээ илүү. Feeling нь хүмүүст арай өөр мэдрэмж өгдөг. Аяа өөр өгдөг үү? Аяа би хоч өөр хийдэг гэсэн. Анх эхэлчихдээ бол ерөөсө бүх юм өөр хийдэг гэсэн бай. Mix master-аа ч өөр хийдэг гэсэн. Тэгээ сүулдэ тэрийгэ болоод бас ажил амжих байлаад а за продюсертэй байх нь илүү дээр юм. Тэгээ продюсер нэг хүн микс мастерын хийгээд нэг хүн хөгжмөн продюсерлаад. Гэхдээ би одоо бол яг өөрөө бол ер нь продюс хийж байгаа гэж ойлгоод байна. Тэгэхээр би продюсинг гэдэг ингэж ойлгоод байгаа байхгүй. Би чинь нэг хүн хүнээс ай аваад тэгээ тэрийг дуу болгоод нэг хүнээс микс мастер хийлээ. Гэхдээ бүгд мөнгө өгч байгаа шүү дээ. Тэгээ нэг хүн нэг ихээр видео хийлгээд тэрнээ бас мөнгө нөгөөд. Тэгээ нэг уран бүтээл гаргачих чинь дээ. Тэгвэл эдгээр чинь ингээд тус тустай байх юм бол уран бүтээл болохгүй шүү дээ. За. Тэгээ тэгэд тэгж л юмнуудаа та хийж байгаа гэсэн үг. Гэт тийм л байгаас тэгж л хийнэ л дээ. Аа нөгөө юу н төрний ярьсанс чинь зүгээр уран бүтээл хийхдээ тэргээ зөвхөн ганцхан ажил гэж ойлгодог гэдэг төрүүлсэн шүү дээ. Яг уу одоо ингээд миний бүх юм хобби байхгүй. Багшлах хобби, лекц унших хобби, тэ комеди хийх хобби, тэ дээрэс нь рэп хийх бол хобби тэ. Гэхдээ энэ хобби чинь бүгд тэ ажил болчихж байгаа шүү дээ. Тий, юу бол мэрэгжлийн болоод юу болох ажил болоод тэнгэр мөнгө олж эхлээд тандрын шүү дээ. Тий. Тэнгүүд тэрийг зүгээр яг ажил гэдэг нь би юу гэж хэлж байгаа хэрэг за надаа мотивац орж ирэхээр би нэг гоё дуу хийндээ гэдэг ингээд суугаад байхгүй хэрвээ яг дуугаа ихэрвэл шууд дуугаал юм. Аа окей окей зүг зүг. А тэр нь шууд ингээд бүр хит юм ажил болгоод дөрвөлчин болгоод ямар ч утга учиргүй болгоод мөнгө болгох чинь гэсэн үг шүү. Зөвөрөө зориулахын л хэлж ажил гэдэг. Гэхдээ хүн хамгийн өөрийнхөө дуртай аз жаргалтай зүйлийг хийж тэрүүгээр мөнгө олдог бол тэр бол хамгийн том л хатж байгаа шүү дээ. Тийм. Тэрнээс өөр юм одоо чинь хоббигороо амьдрал гэдэг чинь өөрөө хамгийн гол зүйл. Саний саний юунаас чи ингээд нөгөө дуртай уучраас хийж байна. Эсвэл нөгөө хобби уучраас. Энэ хобби солигддог л доо. Тийм, солигддог. Аль ч цаггүй солигдоод явдаг. Тийм. Тийм. Тэгэхээр хэрвээ чиний хобби биш болчвол яах вэ? Солигдохгүй байх гэсэн. Баяж л даа. Хобби биш болчвол. Эндээс тэгтээ хоббин дээр тогтсон юмнууд биш. Миний зүгээр нэг яг core яг юм үндсэн итгэл бишрэл дээр тогтсон ажиллахгүй бид нар. Би юунд итгэдэг вэ гэхээр хүн бол үг хэл хэрэгчлөөтэй гэдэгт итгэж байгаа. Тэгээ ийм нэгэнд амьдарч байгаа. Энийг би хамгаалах хэрэгтэй гэж боддог. Тийм болохоор энэ итгэл бишрэлээс чинь гарч байгаа юм нь
комеди, багш, рэп бүгд юм ярьж байгаа юм надад. Тэгэхээр энэ ихтэл бишрэл бол солигдохгүй. Би энэ ихтэл бишрэлийг бол жишээ нь ямар ч тохиол байнгын энэ ихтэл бишрэлийн төлөө байна. Мөнгөөр солихгүй, хайртай өнөр солихгүй энэ ихтэл бишрэл. Яг тэр бид нар үг хэлэх хэрэгчлээгээ алдаад эхлэх юм бол тэгэл бид нарт юу ч үлдэхгүй шүү дээ. Чөлөөтэй ярьж болох байл нэхэр. Тэгэхээр тэр ихтэл бишрэл дээр тогтж байгаа хобби. Тэгэхээр цаана айгүй тийм том ихтэл бишрэл байгаа. Тэр би ихтэл бишрэлгүйгээр юм хийдэггүй. Зүгээр шууд хобби болохоор зүгээр таалагдж байгаа болохоор зүгээр мөрөөдөл болохоор биш. Цаана юм том юм байгаа. Надаас том юм байдаг танд. За за за. Юм асуусан баа чи. Чи яах вэ болчих вэ? Чи чи дэн чаар зүрэг. Юу ч ойлгоогүй шиг. Уу би өдөрт чи ойлгох чи юух те. Чи айгүй зүг юм ачлаас эддийн нас одоо шинэ үеийн үед гоё. Одоо өдийн нас нараас юм гоё юм яриад те. Бас сууж байгаа чи гоё ихгүй те. Бас зөндөө юм яриад тэг юмшил юмшил те аюу том том сэдвэр ярьж шít одоо ялт юм ойлгохоор үсэдвэр яд байгаа хөөх. Нөгөө нэг өмнөх 2-3 дугаарын өмнөх дугаар дээр руктэй бид нэг тас ярилцсан. Одоо тэг бас яг ингээд шинэ ингээд рукийг би бол нөгөө нэг өмнө ингээд сонсчихсан нэг тийм жоохон диггүй те ийм тийм тийм ингээд сонсчихсан юм. Яг ингээд уулзаад ярилцсан чинь рукийн ертөнцөөс бас амар гоё ертөнцөө байгаа даа. Тэр шиг яг хүм болгон хүү ертөнцөд чиний ертөнцөөс аялахад ингээд нөгөө сонирхолтой ертөнцөө байгаа байхгүй. Манай нэвтрүүлэгч угаасаа хүүний ертөнцөө л аялдаг. Хүүний ертөнцөөр аялдаг. Тэгээ зүгүүр ихтэй тэр нэг жоохон зүгүүр аялахгүй жоохон зүггүүд ч аялдаг. Тийм л дүүлээ. Тэ тэгэхгүй бол яг ингээд сонсоод хоёул ингээд лекц би чиний лекцийг сонсчих юм бол хинч үзэхгүй байхгүй. Сайн байна. Тэгээд лекц үзэх хандлагын лекц тэр үзийг хүмүүс очиж үзчихнэ. Тэгээ манайх бол лекц биш. Тийм болохоор одоо за тэгээд баажигийн саяны энэ асуултанд чи одоо ингээд за одоо ингээд 27 наснд ингээд төлөвчлөгийг авсан. Наа ч юм бол яг өнөө 27 наснд баймааргүй төлөвчлөгийг чи ингээд уншсан зүйлээс авсан байна л да. Тэр төлөвчлөөс гадуурх нэг амьдрал байдаг шүү дээ. Ийм залуу хүний амьдрал. Тэр амьдрал чи хаагур нь яваад байна. Тэр амьдрал байгаас дээ. Бол байлгүй яах вэ? Байхгүй нь жоохгүй шүү дээ. Тийм байна. Одоо шинэ би чин камерын дуран дээр байдаг шиг эсвэл байнга багш идэг шиг яг бас гадуур байнга байхгүй шүү дээ. Тэгэхээр хвчлийн ер нь бол гадуур надтай уулзсан чинь би яг иймэрхүүл тэмэлдэ юм ярина яг үнэндээ бол а тийм тэрний юу гэдэг би зүгээр ингээд огт ингээ уудгүй тий эсвэл огт надад ингээд хүсэл тачаал гэдэг юм огт байдгүй ч юм охин ерөөсөө хатгуу ч юм уу тий би ч хүн шүү дээ ер нь бүхэл хүнд адилхан тийм байгаа шүү тий тэгэхээр тиймэрхүү асуудлууд бол яг байгаа юм бол байгаа ер нь асуудал шүү дээ байгалийн хөдөлгөөн надад асуудал шүү асуудал наачаа ягаад асуудал очих юм нийгэмд ороод ирэхээр асуудал болж байгаа одоо шинэ ингээд зүгээр шүү хосын харилцаанд донд орж ирэхээр энэ ч асуудал болно actually эсвэл олон хүний ингээ хараан дүртгөр энэ чинь яг асуудал болно. Тэнгүүт хүн болгон эмэгтэй хүн болгоо яг энийг ингээ шууд тавир хэлж байгаа шүү. Өө наач байгалийн өгөгдөл гэж хүлээж авахгүй шүү. Гэхдээ яг хөө би саний хэлэх гэдэг нь яг хөө зүгээр яг хөө чи хамаг олон үнд чинь ингээ яг зөвлөлтөө тий. Зүгээр. Зүгээр ихтэй ер нь хүн болгон тий өгөгдөл байдгийг шууд хэлдэг. Тий байга байга. Одоо ингээ хөргө охин ингээ үнээр хажуугч зүрүүл чи харна үстэй. Тэг харна шүү дээ хүн чинь. Тэг харахгүй нь гэж байхгүй шүү дээ. Тийм байхгүй. Найз хүнтэй өссөн чинь нүдээ болгоо харна шүү дээ. Харна. Гэтэл нэг л нүдээр харна л та. Нэг нүдээр гинэ. Бекми нэг л хөдлөхгүй гэдэг нөгөөдгөр гинэ. Тэг Дэвид Бекм уртл тийм биз дээ. Урд нь зүгээр нэг бүлэгчин чирлидэр бүлэглэж байгаа гэдэг. Тэр таам сууж байгаа л ингээд нүдгийнхэн болгоо хараа ладартаад баларч исэн биз дээ. Гэхдээ чи байхгүй шүү дээ. Өгөгдөл шүү дээ. Яах юм бэ? Ямар ч нарийн. Тэр чинь асуудал биш байхгүй. Тэр чинь асуудал. Чи зөв нэг ногт эмгтэж үдтэй хэлчих одоо гурал харж байгаа хэлчих энэ бол бидний зүгээр бурхнаас өгсөн өгөгдөл ямагш нарай байхгүй тэрийг тэгэхээр байгаагаар үлээгээд авчихлаа хэрэг байхгүй уу хэрвээ нөгөө өөрөө чинь харж байгаа бол өөрөө гой сайхан байна гэсэн үг гэхтээ өөрөө чинь хитрүүлж харж бас болохгүй байх хэвээр нөгөө гурван секунд л бас тийм шүү тэр бол соёлын нэг хоёр секунд байгаа буудгийг мэднэ үстэй гэдэг тоолдож шүү дотор тоолдог гэсэн за стыг философич нэг асуу яа нөгөө тэгтээ хүн шинждэг биш гэсэн болохоор за яг тэгтээ асуучмаа санагдлаа манай монголчууд би хүнийг ингээд амар өвөөгөө ингээд шинжилдэг те харцараа чи тэр талаар юу гэж бодох вэ ингээд амар өвөөгөө шүү дүр яг ингээд эхнээс нь доош нь дуустал тэгээд ингээд баран ингээд үнтэй нэг ингээд шинжилээ гаргачихдаг шүү дээ хүмүүс эгөө те яг хоо зөв Карл Ясперс гэх философч нэг юм гурван шат байдаг юм гэхдээ Ясперс биш байх би одоо яг философийн саналхгүй гурван үе шат байгаа эхний шат нь эстетикийн шат буюу гоо зүүн шат хүний гоо зүгээр нь л үнэлдэг царайлаг байна уу гойвцтай байна уу мөнгөтэй байна. Хоёр дахь үе шат нь болохоор этикийн шат. Хэр ёс зүйтэй байна. Энэ үний ярьж байгаа юм хэр үйлдэл нь бас хэр ёс зүйтэй байна. Гурав дахь шат нь болохоор ихтгэл бишэл боיו шашин шат. Тэр нөгөө насаар авах шүү. Би магадгүй одоо чинь эстетикийн шат дээр явж байгаа магадгүй шүү. Тэгвэл та хоёр болохоор чинь этикийн шат руугаа орсон байлаа. Бага байлгүй дээ. Одоо чинь нас чинь тийм авч. Тэгвэл одоо шашны шат руу та хоёр жишээ нь хөксөрсөн байх юм бол чинь баажаах яг шүрч шүрч. Тэр тийш орох тасчлах болоогүй. Болоогүй шүү дээ. Гэтэ зүгээр. Ер нь тийш хийж орохгүй.
Тэгэхээр бидний тэр нэг үеийн шат наадах голх төрөл дуусчихэд байгаа. Тэгээ тэгж аймар бүхэн бүхэд итгэхэр ингээд явтлаа болоог واخо тий. Тэгвэл биднэрх тэр нэг эстетикийн үеийн шатн дээр айгүйх байгаа бах монголчууд. Угаасаа бид нар чинь шилжилтээс арчлын шилжилтээс болоод бүгд тэр мөнгөгүй байж мэж үтсэн болохоор яалтчгүй тэр нэг хүмүүсийн хор гараагүй гэж нэг юм байдаг шүү дээ. Тэгээ тийм байдлаар хүмүүсийг аюул юм үсэгүү цаг аюул хэрэгтэй гэж юу? Би ч гэсэн яг ингээд дүнгийн сая өнгөрсөн 8 сараас ингээд дүнгийн мөнгө олж эхэлчих та бол ингээд лаг үнтэй хуц хуц авч өмсөв лээ. Тэр нь аюул гой санагдал гой үнтэй цаг маг зүгэт ч юм уу. Тэгээ яг 5-6 сар яваад яг миний хүсэж байгаа юм биш байгаа байхгүй. Надад ажрал өгч байгаа юм биш. Ер нь үнтэй юм уу? Яг үнэндээ. Зүгээр л нийгэм сонирхоод байгаа нь тэгж үтсэн чинь гэсэн биш. Тийм, тэгсэн чи яг тэр хариулт нь биш байна. Тийм, мундаг шүү. 6 сарын дотор бас мөнгө олсон юм тий. 60 жил болгоогүй хүмүүс зүнд байгаа шүү. Тэгээд өмнө нь л хэмжиж. Тэгээд насара ингээд тэгээд тэр үндээ ингээд давтаад ингээд шуналдаа автаад явцсан зөндөө шүү дээ. Тийм. Мөнгө тэгээд энэ одоо энгийн жишээ хэл тэгээд заа заах. За би нэг хамаг ярьжлах байх заах. Тийм. Тэгэхээр хүмүүс яг юу гэдэг нь залуучууд ихтэй өөр болж ийн гэж байгаад байгаа. Шин би хувцсны сонголтын дээр хүртэл яаж байгальтай ээлтэй байх вэ гэдгийг бодчих. Хувцс. Хаягдaltaй дээр цаана ямар хүмүүс ажиллаж байгаа. Энэ брэнд нь ер нь байгальтай хэр хортой юм? Усыг хэр бохирдуулалт юм? Гэдэг хэрэг брэндүүдэд мэдчих хэвээр тэгээд трифт буюу хууч овц өмсчих хэвээр. Жишээ нь би энэ өмдгийг сүүлийн 7 сар энэ өмднөөс өөр өмд өмсөөгөө. Аа. Тэг би жишээ нь одоо бол ингээд хүмүүс шиг гой ганган ингээд өмдөө байнг салэдэж болно шүү дээ. Байнгын гой өмдтэй байна ингээд л тэг. Тэг тхийг хүсэхгүй байгаа яг л хууч болгоны чинь цаана бас байгаль орчин явж байгаа яг үндэ. Тий, үгүй л дээ. Тэгээд орой болгон өдөр болгон гарна гэхээр оройд л угаагаад байна гэсгүй. Угаахгүй. Угаах чинь жин сугаад. Жин сугаад чинь энэ хоёр удаа л бас. Аа, 7 сард угаахгүй. Монгол хувцуд хоёр хоёр талтай болчих шиг байна тийм. Цавцгаа хувцуд гадаад бол энэ гол нь хараа байна. Гайгүй бас. Заавал шорон дээр өнхрөөд байхгүй шүү дээ. Оо тэр хамаг юм бэл. Тэр юу сайн шүүгөө. Тэр юм ч гэсэн шорон дээр өнхрөөд өнхрөхгүй шүү дээ. Бид нар чигээр гараар өнхрөөд өгдөг юм шүү дээ тийм. Бид чигээр гараар чигээр өнхрөөд өгдөг гэж байна. Юу нэг тийм цагаан бүзгийн давлаа шүү дээ. Би яг бодсон шүү. Цагаан бүз Европ төрөө гадаад сурахад сар өмсгөл яг цагаанараа л өгч дээ. Тийм яг үнэ. Монгол төрөөд нэг л хондог байхгүй юу? Угасаа нөгөө угасаа шороотой. Угасаа салхитай шороотой байхгүй юу? Тэгэхээр яг нөгөө чи бүр тасарцсан джинс байсан чи шороотой л болж байгаа л та. Үгүй тийм. Гэхдээ чи гараад нэг өвөөд үзээрэй юучсан тийм. Тэр нь биш. Хараа. Баярлалаа. Шороо гадна үзээрэй. Чи 7 сар нэг удаа чи аймар юм байгаа шүү яа. Ор морон дээр гарваа наахан. Дуусах шүү миний дөө. Айд. Орста урлахгүй байна шүү. Айд би ор морыг алхаа ичүү. Тэгээ. Яг зүгээр зүйлтэй нөгөө джинс мэс нөгөө хар нэг юм нүнэ. Хар үчиг барагтаа угаадаг нь үнэ. Гэтэ ер нь джинсийг манай арман гэхэд бол джинсээ бол ер нь угаадаг. За баярлаа. За баярлаа. Арманыг л ажиллаа. Гэхдээ тэрийг би одоо чинь юу гэдэг нэг амар юу гэж бодохгүй байна л та. Тийм үү? Судал. Одоо чинь юу гэдэг миний өмд шороотой байна л үст. Тийм үст. Гэтэ би яг шорогийн гүвчч л байгаа. Би гэхдээ гэртээ бол мэж гэрээ хавцсан юм шиг тий. Айлд бол хэрэв үнэхээр шороот авцсан байх бол би тэгэл айл хүнжил юусын даваа шороот авчих юм шиг өгч штэ. Бид нар чаг би юм амир шиг үстэ. Бид нар чаг яваад байгаа бол. Тий би бол тэгтээ ирүүл гэж харж байгаа хүмүүс яг хувцаа яг тэгж өмсөх нь бол яг зөв гэж бодож байгаа хэрэг шилээд байгаа. Хар уцаг ахна штэ тий. Хар уцаг цам цумц бол сар 2 сар бол өмсгөл яагч байж л өгдөг штэ. Тэр үед тоохгүй л дээ. Наадхан дээр зүгээр сая чам яваалаад байгаа жишээ нь бажи бол энэ өмдгийг а зөндөө өгдөг шүү. Тэгээ яг энэ өмдөг жишээ нь одоо баг нэг 4-5 байдаг баг. Тэгэл нэг өмдөө л өмсөд байдаг. Би чи надад энэнээс өөр өмд байхгүй. Гэхдээ яг энэ өмд яг 4-5 шиг. Одоо ингэ шинэ уу. Хамгийн зүйл би чамд хамгийн гоё өмд зүйл нь яг тийм нэг өмдөг олноор авчдаг байхгүй. Тэг хүн харахад тэгтээ тэр бол надад ингэ өлөө шинэ байгаа байхгүй. Гүгү ягаад гэхээр би зур буруу хөвд байгаад нэг угаахад өмсөх юм гаргаж ирдэг байхгүй. Тий. Яма хатцаа хоорондоо. Манай дүүгээ орой гайхаад ингэж ороод. Яаж вэ? Гол санаа нь бол яаж бах хувцастай байх вэ гэдэг санаа. Тийм ээ. Айл болох бах. Яг тэр хувц болгон чинь бүр маш хэмжээний ус орж байгаа шүү дээ хувц ихт. Маш хэмжээний агарыг бохирдуулж байгаа дээ. Тэгээд хэрвээ үнэхээр хүмүүс үр хөвгтэй боддгоо үнэн байгаль орчиндөө ээлтэй амьдрахыг хүсдэг нь үнэн бол чи бүр тийм амар боддог шиг. Каранта хаах дээр биш. Бүр хитгий үнэн. Хувц. Хувцсан дээр бодох хэрэгтэй гэсэн үг. Хэрвээ тэр хүн ингэж олон дахин нэг потолкийг ингэж одоо чинь fast fashion боё одоо юу гэдэг Zara, H&M-ийн fast fashion дээр шүү дээ. Өдрөд зогон солигч байдаг. Тийм олон ингээд подолтк ингээд аваад хайжлаагаал тэр чинь тэгэл тэр подолткийг үйлдвэрлэж хаад яаж далаа бохирч байгаа вэ? Яаж дэлхийг бохирч байгаа вэ? Дээрс нэмээд ямар хус гарцж байгаа вэ? Тэр нь ямар хайлт болж байгаа вэ? Тэгэхээр аль болох fast fashion-ээс хол байх хэрэгтэй гэсэн үг.
чиний дэг бол хамгийн их одоо өмс дуртай одоо хувц одоо хамгийн их байдаг юм яа. Пүүц юм уу? Өмд юм уу? За өмд бол нэг юм байна. Надад бол Murley нэг ийм гутал бол би байнга өмсдөг. Яг түр энэ бол айгу ифтэйхэн учраас. Тэгээд энэ Carhartt-ийн Dungaree pant өмсдөг. Яг түр энэ айгу тийм бас ифтэйх учраас энэ одоо юу тийм. Сайн учраас. Silesser Miles руу зөөрөө сувцсан шүү дээ. Тэгээд Uniqlo-гийн product ифтэйх учраас. Тэгээд Uniqlo-гийн product бол чинь бол цаг зөв. Би Uniqlo-ч өмсдөг. Тэгээд айгу ифтэйх учраас тийм. Ифтэйхэн гоё өгдөг тийм. Тэр нь яг тодорхой нэг газар өмсөх нэг костюм жак бол 2-2 байна тийм. Тэгэл ердийн үед бол тэгэл хүмүүс миний ийм байдал дуртай юм чинь би заавал айгүй кул хувцас өмсөхөр хүмүүс нэг тийм ээ. Угаасаа нэг заавал. Тэгээ миний хувцаснаар жинхнэр хуучин. Одоо тэнд яг тэнд байгаа цамц бол 30 жилийн өмнө үлдэрсэн цамц. Яalt намайг хэлдэг байхгүй юу? Би бол одоо чинь хүмүүс олон өмссөн цамц. Амьд нөгөө сүлийн одоо нэг 7 8 жил бах те 5 6 жил бах те. Би бол ганц л өмнө гэсэн л хувцас өмсдөг те. Тэрнээс өөр хувцас өмсдөг байхгүй юу? Ерөөсөө Надад тэр маань юу Louis Vuitton, юу Versace санагддаг. Яг л гоо. Яг тэр миний брэнд ихгүй. Тэр миний брэнд ихгүй. Би яг өөрөө зүгээр тэр яаж ингэж яг очоод өөртөө ингэж хүссэн юм бичүүлээд л өмнө гэдэг ингэж өөрийнхөө юу хэлүүлээд тэрийг ингэж янз бүр ингэж өмсөх туртай. Одоо тиймээс нэг амар одоо чинь нэг юм чамтай бол нэг яг хав бололтой чадналтай амар үнэтэй брэнд мэд авч чадна шүү дээ. Гэхдээ тэрнээс илүү өөрсдөө ингэж өмнө гэсэн юм өмсөх надад илүү гоё санагддаг. Илүү гоё прайтай гоё тэрэс наяа гоё тийм Миний өвтөр амар үнцэттэй санагддаг болохоор чинь би одоо чинь өөрийнхөө хувцсныхаа ямиг бол одоо яг чамтай талаа тэр юугаар багсагцсан. Тэ. Sorry. Энэ нэг юм асуух. Сайн нэг би ингэсэн. Би жанг намайг юу гэж бодох нь хүн намайг юу гэж бодох нь надад хамаагүй гэдээ сая бод гэдэг бодолтой гэж чамаг юм одоо явж исэн чинь саяны нэг өгүүлбэр чинь миний энэ байга байдал хүмүүс таалагдаж хад би ягаад явах ёстой гэж нөгөө нэг бодол хэлсэн гоёч нэг зүрч гэсэн. Хүмүүс таалагдаж хад ихэс илүү зүгээр миний тэхэн зүйлийг би зөв гэж бодож байгаа бол Тэрэндээ л таалагдах тавш зөв гэж бодож байгаа бол ерөөсөд тийшээ л явах хэрэгтэй. Тэр нь таалагдах нь гол юм шиг. Нийгэмд зөв юм уу? Хүүхдүүдэд зөв юм уу? За. Тэр гурлаг яриа ерөөсөө явсан байна. Явахгүй надад яваад идэхгүй. За яваа. Гууж идэх. Гууж идэх. Чи ямар гоо сонирхтой. Ээ, ястай гоо. Гэтэ энэ юм уу? Одоо чамаг ингээд чиний independent байдал чинь найз хүмүүс зөвхөн чинь хүлэн зөвшөөрдөг үстэй. Гэтэ тэрний үгээр одоо зөв үзэл бодлоо зэрэглэх хэрэгчлөө гэж ярьж байгаа. Мэдээж тийм. Тэрийг бол Тэр ямар гоо сонирхтой нэг асууж олно үстэй. Болно. Болно. Ер нь чи хэр ингүүлсэн бэ? Одоо энэ үзүүний секс үүш. Тэ айгаа битэр асуудалтай. Ер нь яг бодитоор бол одоо бол бит хоёр бол яг тас тусын юм хийгээ явж байгаа юм байна. Тустай байгаа. Аа за sorry. Бид хүний хувийн амьдрал руу бид орчлохгүй. Тустай байгаа гэдэг нь юу гэсэн үг хэрэг яг найз хүн гэж дуудах нь зөв үү буруу юу гэдэг нь асуудал. Оо sorry. За тэгэхээр бас жоо аюултай байна. Аюултай асууч буруу дөхөд ч морийн өнлөө олчихгүй. Тий. Тэгээд нөгөө ер нь ямар болно гэсэн үг. За ямар эмгтэн үр нь таалагддаг бай. Айгу хэцүү шүү дээ. Ян зэн зэн бэлээ. Одоо чинь Янзэнц байхгүй юм да. За ийм байна. Би бол янзэнц юм гэж хачисан. Би зүгээр янзэнц юм туршиж үзсэн юм байна. А тийм л ба. За туршиж үзсэн юм байна. За эхнийх нь болохоор айгүй тийм ингээл гэрээ ажилда сайн ч юм уу нэг юм хуучин юм уламжлал ихтэй юм биш үү? За тийм. Тэгээ тийм юм байж байгаа. Тэгснээ дараагийнх нь болохоор илүү тийм юм чөлөөтэй. Тэр чинь залуулагтай орчин цаг юм. Тэгэл дараагийнх нь болохоор илүү амар халамжтай байдаг ч юм. Тэрний дараагийнх нь айгүй ухаантай байдаг ч юм уу тийм. Тэг бүгдээрээ л нэг л болж хөхгүй байхгүй. Яг үүндээ л. Тавгай үл яг үүндээ болохгүй гэж. За хайхаа хайгаад байгаа чинь зүг байна л та. Тэг ер нь айлын хамгийн гайгүй юм санагдав. Бүгдээр асуудалтай. Яг ингээд тоглоомын дээр нэг ингээд хүн авангуут ингээд зарим нэгэн ямар нэгэн дутагдал байдаг шүү дээ. Тэр шиг ингээд төгс босс гэж байхгүй шүү дээ. Чи яагаад төгсөг байгаад төгсөн би бол хайгаагүй. Зүгээр ямар юм хайж яах вэ? Намаг ингээд оюун санааны хувьд ингээд тайван байлгадаг л 50 л баймир юм дээ. 50 тацуулаад. Наад чи нэг юм байна. Наад. Гэхдээ тэр нь гэхдээ миний буруутай үйл явдлаа. Наад 6 юм таарсан шүү дээ. Сая 6 өссөн шүү дээ. 6 өссөн дээ. 5 6 юм байна шүү. Тэр хүмүүс өөрсдөө юм уухай юм дээ биш зүгээр би өөрөө болж өгдөг л байхгүй. Биш би хараа. Тий, зөв зөв. Ер нь зөв шүү дээ. Зөв байж л та. Манай нэг юм хэлээд тий.
Манай найз гэдэг аахгүй юм. За ингээд оюутан байхдаа ч олон охинтой уур хийжсэн те. Амьдрал дээр ч ингээд нэг юм бас ингээд те. Амьдрал яасан бохгүй. Тэдэнд нэг л ижилхэн шин чанар зүйл байсан. Нэг л шин чанар яг бүгд. Яг ингээд чиний ярьж байгаа юм шиг нэг нь гэрийн өмөжлөлтэй, нэг нь илүү боловсролыг дэмждэг, нэг нь индипендент байдлыг дэмждэг юм хүмүүс. Тэгээ нэг л юм айтлах нь. Тэгээ нэг л юм айтлах юм басна. Яг тэр шиг. Бацаад байна. Гэвь би тэрийг базаад байх гэсэн. Тэр шиг яг чиний сонирхлуудад яг нэг л юм байдаг. Нэр батна шүү. Байгах уу. Гэтэ жоохон гэтэ миний дүгнэ жоохон ингэх гээд. Жоохон ер нь ухаантай ч ингэх гээд, traditional ч ингэх гээд эсвэл юу нэг хүлээсийг тайлсан юм байна. Ингээд нэг жоохон ингэж аажимтай ингэж чангалаа нөгөө нэг гавч ингэж чангараад байдаг гэсэн. Ингэ чангараад байна те. Гэтэ тэгэл сулрын ш тэрвэ чангараад их болоо. Аа сулрах л. Гэтэ ер нь ингээд суллаа суллаа яваад байгаа юм. Гэтэ ингэ акцаа ингэ архиулаад байна ер нь. Судлаа суул. Тэнгүүд чи сулчих. Тэ сулхтаа чи зүгээр сулхгүй тэр чигээр сулхаа ч тийм биш. Аа тэр нь л гайхам байх. Тэ тэр чи. За одоо нэг шин чанар. Тэ одоо энэ ямрыг юу хай гэж бодож байна? Одоо энэ юу үлдчихв? Ямрыг хай гэж бодоо. Тэгэл үгүй амьдралт тэгэл гадаан галзуу шоучудад танилцаач. Тэр чи гоё хэрэгчлэг юм гэдэг. Бүр чамцтай тоохчгүй чамаа. Хэрэгчлэг. Чи хүслээрээс тэ. Хэлэтэй байж болох байхаа тийм чи миний төгтө сэтгэлийн дарамт нөхөх үү? Шинээр ирэхгүй юу? Хачир үү? Бүр тэрнээс ийм болохгүй дээ тий. Тэр одоо яах вэ? Хамтдаа олъё та. Яах вэ? Явныг болох уу? Тэгэл яван даа олд нь шүү дээ. Өөрөөр хэлбэл гараа хамтдаа олъё та. Ахны дагуулж байгаа цай минь тоо. Заавал минь, заавал минь тахаа. Оо, ууш чи зүг их шүү дээ. Зүг их биш юм шиг. Ямар нэг насаар ер нь ихтэй за яваа хоёул хамт хай заа. Хамт хайж үү. Я харж байгаа ингээд энэ ямар байна? Энэ бацх юм байна гэх. Йой. Гай юу штэ миний бац. Миний найз. Гэтэ яхаа ер нь бол яхаа юм байна. Ойлгочлоо. Ер нь гэдэг бат чи ихтэй нэг тав зургийн бацуулах зургуун байна те. Үгүй бацуулах дуртай хүн ч нэгч байхгүй л те. Байхгүй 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 шүү. Хоёул тэргүүр айдлах шүү. Бат би бол хизээч өөрийнхөө ихчлэнд хизээч яхаа дуугүй тэр гуусан мэддэг. Хизээч дуугүй. Тийм болохоор энэ хүний базаад нэмэргүй маа гэдэг мэддэг аахгүй. Нэг хүн үний чи өөр ихгүй базаа гэдэг чинь би цагаан хэлээ базуулах дуртай их хүмүүс байдгийг л та аа угаасаа би болдгүй намайг бадчих бол би дуртай гэдэг хүн байдаг ихгүй тэгэхээр бас хүн болох өөр ихгүй тэр хиний дүүгийн болохоор чи нэг ингэдэг яг өөрөө ингэдэг хувийн ихчлөөг ингэдэг амар ихэмэлдэг тийм хүн байгаа ихгүй индипендент тэгээ зүг бүсдэ тэгээ яг үн шудраг хэлж байгаа ихгүй тийм гэтээ нөгөө гэтээ өөрөө бас болдгүй юм байна л та бас тийм ус олж штэ. Гэхдээ өөрөө уул нь бас зүгээр байчвал байж чад. Өөрөө ингээд хошнодын цагаан махал ингээд загтаад тийгээ гараа явчихдээ юм. Ямар нэг хүн хосор болно гэв чинь тэр хүнийхээ ертөнцийг хөлөөчөр тэнд хариуцлага үүрхийг хэлж байгаа. Яг үнэ. Тэр чи тэр хариуцлагыг авахгүй гэдэг юм уу? Гүү хараа ийм байхгүй юу? Тэр хариуцлага чинь нөгөө саний балаач байна уу юу гэж ч байна хэлжилж болно штэ. Хариуцлага байгаал та. Тий хим хэмжээгээр зүг таарах л юм зүг болох тий. Гэтэ ч яг өөр яг яагаад болдгүй тэрийг нэг яриач. Shame гэдэг бүр дуу гаргасан байгаа. За. Shame гэдэг. Тэр дуун дээр айгүй бүх юм тодорхой би бүр дуу гаргацсан. Тэгэхээр л айгүй төгтлөө үзээц. Том басмаас үзээцсэн гэж зүгээр ямар асуудалас болж хүмүүс юу нэ хоорондоо хүнд ирж салдгийн ойлгомжтой. Тэр л асуудал болохгүй. Аа за. Гэтэ чи яг одоо яг зэрэг ойлгочлоо. За гэтэ чи яг яхаар яаж болдгүй юм тэрийг хоёлоо яриадгүй гуруулаа. Яаж болтгоо юу яа л үгүй гараа явчихдээ тийм үгүй юу гэж би айгүй зүгээр шүү дээ хэсэг хэсэг үү тийм ер нь л айгүй гайгүй энэ хоёр дахь өдөр шоудтгоо шоудтгоо шүү дээ зүгээр шоудтгоо шоудтгоо би яг бүр зорж бас шоудтгоо зүгээр ажилтай тэнчжин л ажил гэж очивол аа тийм аа одоо ястай гоо шоуд нь тэгт дургуш шүү дээ тэгээд одоо шоудтгоо чи ажил юм уу үгүй яг нэг шоу болж байгаа тэгээд би тэнчжин би ажилтай шүү дээ тийм ээ тийм ээ тэгээд очивол наач юм бол ажил байна л да тэр ажил аа тийм шүү өөр ингээ хүслээрээ юу хүслээрээ ингээ Enjoy байхыг л яриад байгаа. Одоо ой. Enjoy бол яг уугаад бас байна шүү дээ. Тий, тэр л яриад байгаа. А тий, тий. Тэр нь ингэ шоуд нь гэдэг болохоор би ингэ болохгүй гэсэн шүү дээ. Заримдаа гэдэг гой мой хоохон хараа тэгээ тэр тийг юм альцаа суучт юм уу яа. Агүй. Байхгүй шүү дээ. Агүй. Тэг юу нь болтгоо. Юу нь болтгоо. Тэн болтгоо юм байхгүй. Болсон хайг баг хайг юм шүү дээ. Байлгүй байх. Би ч бас хүн юм шиг тэгээ баахан болтгоо л байна шүү дээ. Тэгэхээр жоохон үе үе согтлох гэдэг чинь юм шүү дээ. Заа. За. Ойлгоч байгаа манайхан тийм. Хүн л болохоор тэгээд ямар ч байсан асуудал бол болсон. Асуудал энэ бол би. Гэхдээ би нөгөө бол асуудал энэ бол. Асуудал чинь бот.
Найд зөвхөнтэйгээ ямар асуудал болсон ч мэтэр яриагүй. Зүгээр чамд ямар асуудал байна гэдгийг хайгаад тахгүй. Харин надад асуудал гэдэг нь миний асуудал бол илүү тийм одоо юу гэдэг нь тухайн үед бүрэн дүр өөргөө зориулж чаддгүй хүн болж таарч байгаа юм би ер нь. Аа бас. Ер нь явж явж. Гэтэ ч өөргөө амар өөргөө гэхдээ амар ингэж шүү дээ. Өөртөө буруу бид ингэж юм гэдэг бүтэ бол амар бас юу өгч чадчих шүү дээ. Хуу ачсан юм таарах гэдэг шүү дээ. Тэг. Бүрэн зориулдгүй хэр? Бүрэн зориулж чадаагүй байж таарч байгаа. Бусад одоо шин юу гэдэг нь би бол эрэгтэй хүмүүс ингэж харж байгаа байхгүй одоо provider буюу ингэж бид нар чинь цаанасаа байгласаа та хоёр өгөгдөл гэж ярьж байгаа шиг байгласаа юм хангах үүрэгтэй шүү дээ тийм үү? Тэ янз бүрийн ямаар хангах тэ. Тэ тэр ямаараа хангаж байгаагаа яг окей за би бол үүрэг гүйцэтгэх чинь гэж үздэг. Тэрнээс гадна бас нэг өөр юм нэг юмнууд байна шүү дээ. Тэр хүний сэтгэл зүйг ингээд анхаарах хэрэгтэй байдаг ч юм уу тийм. Амар тийм. Тэр үгэж мэдэрж байгааг нь аягүй сайн ойлгох хэрэгтэй, мэдрэмжийн чухалчлах хэрэгтэй тийм. Тэр би өөрөө ингээд мэдрэмж өндөртэй хүн биш болохоор тэрийг таадаггүй, тэрийг ойлгохгүй байгаа байхгүй шүү. Аа, за. Яг л би чинь өөрөө илүү rational байгаад шүү дээ. Тэгээ тэрийг ойлгохгүй, тэрний үнц нь өгөхгүй байхаар тэр юм чинь. Чи миний үнц нь өгч байгаа юм үнц нь өгөхгүй байх тийм. Одоо илүү ойлгомжтой болж эхэлж байна. За, одоо л чи. Гэтэ яг таа чи чи баг энэ үртэл катлч байгаа юм шүү дээ. Гүү гүү зүг зүг тэр чинь аягүй чухал. Харин баг сари ярьсны чи баг катл. Сүүлийн ярьсны баг катл айч юм. Тэгээд ойлгоч. Дээрээс нь яг нэг масуу. Чи нэг өөрөө ингэдэг нөгөө амар байгаал дээлтэй ингээд би бол өөрөө ингэдэг те Тийм байхыг ирмэлцэх гэж чадах гэж байна. Чи тэгвэл нөгөө гэр бүлийнхэн хүнийг бас тийм байх гэж чадах уу? Эмэгтэй үнч байгаль ээлмэлс тэг би хамаагүй шүү дээ. Уу яг хөө манай арманаас болж байгаа. Арман бол ингээд дандаа хууч ууц, зөвхөн хууч ууц л юмс тийм. За. Тэг бид нарт хууч ууцнаас өгдөг. Би тэгэхээр би чинь одоо баг ингээд хүнээс хууч ууц авч өмсдөг хүн байгаад байхгүй жигээр. Тэг өрөнд ч гэсэн тий арман тэрийг ингээд өгч мөгдөг. Тэгэхээр бид нар арманы ачаар ингээд одоо ингээд бөөндөө хууч ууц ерөнхийдөө өмсдөг хүмүүс болж таарч байгаа. Тэгэхгүй тэгэхээр бас тэрийг бас эмхтэн учраас ойлгоод одоо окточ ойлгоод өгсөн ингээд трифт буюу одоо монголоор комс юм да. Тим хийдэг болсон тий. Арман гэдэг нь юу вэ? Комси бараа юм уу? Тин чи жоох нь арманыг комси бараа гэж хэлсэн. Арман гэж надтай төгөлтэй залгаад байна. Надтай төгөлтэй. Би тоглоод байна. Си комси бараа юм уу? Юу арманыг мэдлээ зүгээр. Яа уучлахгүй дээ. Энэ манай нэг төлөвшөө ойлгоо. Гэхдээ нэг юм өгөхгүй юу? Миний би ганц юм байлиг. Эмхтэн үнчээс өгөгдөл ярьлаа шүү дээ. Амар хөгдлүүд ярьлаа шүү дээ. Бо эмхтэн үн тийм угаасаа шуналтай хөгдөлтэй байхгүй юу? Тэр буруу биш шүү. Буруу биш. Байгалийн хөгдөл. Байгалийн хөгдөл нь байхгүй. Тэр зүв зүв. Тэр буруу биш. Тэрийг буруу гэж ойлгож болохгүй шүү. Тэр шунал чинь тэг ихтэй үнийг илүү тийм одоо тий одоо гэр бүлийн хүнийг магадгүй тэр шуналч юм магадгүй ихтэй зүв талаар авал илүү их ажил хийлгүүлэх илүү их боломжийг олгох илүү их хөдөлмөрлүүлэх тий чин илүү их тансаг байх тансаг байлгах гэдэг ингээд айгүй олон зүйл хэрэг болдог байхгүй тэгэхээр ер нь бол эмхтэн үн шуналтай байх зүг гэж үздэй ер нь одоо чи одоо мэдэх байх тэр их одоо философи гэдэг тэр буруу биш шүү за тэнгууд одоо нөгөө байгалаас өгцөө өгдөн шуналтай чи ганц л за чамд ганц торко гэдэг юм биш үү тэрэн дээр бол гаас төрхөө аваад өгчдөг. Тэгвэл тэр көгөө оройн өөрөө гинт юм уу пак гэ дураа ичдэг. Тэгэл дахиад төрхөөг олчихсон ч хэцүү шүү дээ. Та хоёр ч гэсэн айгуусан ойлгож байгаа л үү. Ингээд тийм ээ. Тухайн хүн ингээд мөнгө олоод эхлэхээрээ юу гэдэг нь өөртөө хэсэл ингээд эхнэрийнхээ эхнэргээ гоёхыг хүсдэг юм байна хүн. Тэгэн шүү дээ. Тэ. Тэрийг бол хоёр илүү сайн мэддэг баг тэ. Тэгэд тийм юм бол мэдээж байна л да. Тэр хүн ямар цүнх авмаар байгаа, ямар утас авмаар байгаа, ямар компьютер авмаар байгаа, юу авмаар байгаа бүх юм авч өгдөг тэ. Тэг би яах вэ? Би ихтэй хүмүүс ч өргөдөг өргөж чаавал байгаараа шүү дээ. Харин тийм. Тэгээд тэр үндэ авч өгдөг. Тэгж бас сэтгэлийн ташаал хүн бас авдаг юм билээ. Аюу сонин ташаал байх. Гэхдээ гоё шүү дээ. Одоо гэхдээ яагаад эмхтэн хүмүүс юм дандаа тийм юм? 10 дахин махан үнэтэй гэдэг л дээ. Аймаар тийм. Эхтүүний бүүзэн 200 мянган гол эмхтэний гол дандаа 200 мянган гэдэг. Тийм тийм. Хөрх юм ичүүд юм дандаа яхараа юм нэг тийм. Тэгмүүдийн 2 бүүз ангууд чи 2 бүүз авлаа гэх юм. Хүмүүс ичүүд гэдэг үстэй юм тийм. Ямар бүз автын гэдэг. Өөрөстэйг нэг бүз нь бол 10 бүз үнэтэй байх шүү дээ. Гэхдээ та нарын минь зөв шүү. Энийг үнийг өөж байхдаа дилчихсэн юм аа. Яач вэ эмхтөний зүг гэдэг юм. Тэгээ заа одоо дилчихсэн. Өөж байх чинь одоо 50 гарсан одоо 60 төгч байгаа хүн энэ хөтлөх хугацаа нэг л юм байна. Ойлгосон гэсэн. Эмхтөн үнэл зүг байд юм байна гэдэг. Тэгээ би одоо нөгөө 40 дурангууд бас зөв чим шиг бодотоод эхэлж байгаа. Уул буруу гэж боддог гэсэн юм байна. Ми 40 гараад дөнгөж ихсэн чи зүв байж магадгүй юм шиг бодоод ихсэн шүү. Тэр чи чи чи
нөгөө арманаас ингээд комиссар баранаас ганц юу авч байгаа. Аа үгүй тийм үгүй. Тогсох юм аа. Төрний хараа нөгөө одоо нэг ингээд чинь гайх шиг тийм сонин таашаал өгөх гэдэг нөгөө эхнэртэй авч өгөөд эхнэр өндөрний хайпи яваад нь эргээгээ таашаал авч өгнө. Чинь одоо яг би бас яг энэ дээр нөгөө хүүхдүүд дээр бас ингэж бодохгүй. Хүүхдүүдийнхэн чинь бүх хүс юм авч өгөөд байгаа юм. Тэр надад таашаалд боловч эргээд хүүхдүүд бол тийм зүв зүйл биш тий. А гэхдээ энэ хоёр агаар нь бол нэг юм байгаа даа байхгүй. Тийм биз дээ. Тэр зүг юм уу буруу юм уу? А зүг ойлгоч доо. Тухайн нэг би бол зөөр өхтөө юу гэж бодож байгаа хэрэг чи энэ зүйлийг earn буюу ингээ хүртэх эрхтэй юу гүй юу гэдгээс нь хамаарч байна. Тэр ч юу ч хүртэх эрхгүй гэж өгдөг юм уу? Үгүй үгүй хүртэх одоо тухайн зүйлийг хүртэх эрхтэй учраас тэр хүнд ингээ авч өгөх юм авч өгөх юм чи эрхтэй байхгүй тий зүг шүү дээ. Эрхгүй бол авч өгөхгүй шүү дээ. Тий зүг. Тэгэхээр тэрэн дээр бас бодолцохгүй бол чинь юу гэдэг юм би ингээл явжлаа гэж бодоод нэг ингээл давгаа охинтой танилцлаа гэж бодоод ялтэр төгтөй гадагш авч явал юм аа гэдэг ингэж байхгүй шүү дээ. Тэр ч бас айгүй удаа хугацаанд бас тэрийг бодно гэсэн үг. Тэгэхээр та бол хүүхдүүдтэй чинь авч хөхтэй гэсэн зам миний хүүхдөл энийг хүртэх эрхтэй гэж бодчихлаа авч хөхтэй гэх. Гүг нэг юм л чи биш нэг юм л чи. Хүүхд чинь чинь угаасаа эрхтэй. Төрөхтэй эрхтэй төрчихөж байгаа байхгүй юу? Тийм л дээ. Би зөвхөн зүгээр нэг юм уншижсэн. Энийг та хоёр зүгээр энэ асуултанд хариулаарай. Аав хүний хайр болохоор илүү нөхцөлтэй байдаг юм байна. Нөхцөлтэй. За. Ээж хүний хайр бол нөхцөлгүй байдаг. Яг юу ч хайрладаг. Тэр хүн шоронд орсон ч байсан, алуурч болсон байсан ч хайрладаг. Аав хүн болохоор яг нэг тодорхой баундри байдаг. Нисэнд аав я урам хугарна гэж байдаг болж таарч байгаа байхгүй. Нэг тодорхой нэг зүйлээр ямар нэг муухай мэдчилээ гэж бодоод окей, бүр дараа нь бүр чи миний хүүхэд биш гэдэг ч юм уу. Тэгэхээр тийм байдгүй юу гэж бодчих таяр. Аав я урам хугаралт гэж байхгүй бүр яг жинхэнэ утгаараа. Тийм мэдрэмж байна гэж бодчих. Яг зүгээр нөгөө аав хүн бол их хүнийг утгах юм бол нөгөө арай хатуу байхгүй. Их хүн бол юу хийсэн байсан ч тэр хүүхдээ төлөө тэр чинь нөгөө байгалаас өгсөн өгдөл нь байхгүй чи дайсан байсан ч тэр боссон байсан ч чамайг хайрлахгүй их хүн тэргүүрээ нэг арай өөр гэж хэлдэг а эцэг хүн бол яг чиний хэлдэг дээр бас нэг жоохон бас тийм байж болно бид нэг үүсэхгүй ер нь тэгэл нэг аав нар чихтэй ерөнхийдөө нэг тэгээд гаднаа биш дотроо шүү дээ юм мэд гүжи наад асуултаа юу яхараа за чи хүү 60 гарсан хүмүүсээс асуугаад чаа тэр битүүр арай яахгүй тий дээрээс нь чи хүүхдүүд арай ч одоо нөгөө том болоогүй болохоор яг наад тасаа дээрээс нь чи яг одоо ап болго байгаа тийм. Тэгэхээр чи яг бас өөрөө ап болчоод энэ ус мэдэх хэрэгтэй байна. Харин тийм би тэгээд та хоёр асууж авахгүй би өөрөө мэдэхгүй. Аа тийм гоо ийм байгаа. Нөгөө мэдээж хүүхдтэй хайргуу гэх зэг их чаанах уу? Хайр болгох хамгийн боломжтой хамгийн тэр үл юусоо чиний нэг төрлийн хариуцлага болчих жоо. Хариуцлага асуу том хариуцлага байхгүй. Чи тэр хүүхдтэй яг уу зөв хүн болгож хүмүүжлэх хэрэгтэй. Нөхцөлтэй хайрлал гэдэг магадгүй тийм. Тийм. Бас байж болох л тийм. Чи одоо тэгэхээр нөгөө аа унчаа гэдэг чинь шүү дээ. За лимит өгөөд байгаа. За чи энэс цааш ингэхгүй шүү. Ингэ шүү. Тэр сум ирчүүдд бол бүр тэгэ шүү. Чи юм байх хэвээр. Тийм би юм байсан юм чинь чи юм байх. Урмын хуглуул хөлен чирэхгүй байх гэдэг бас юу ингээд бас байж болно. За надад тийм байх уу гэсэн чи бас бодогдох гээд шүү. А ээж хүн бол хэзээ ч хэзээ ч болохгүй байхгүй. Тийм үнэн зөв. Бас тэгтэр нэг юм байна. Нөгөө нэг энэ юус хүн яг анх удаа аа болохоор би энэ хүртэл юуны төлөө амьдарч байсан бэлээ л гэж бодчих. Чи тэр мэдрэмж авахаар өөрөөс тайм гой болно. За. Энэ одоо чи нэг 6-аад одоо нөгөө одоо яг хоёулагт хамт явж нөгөө ямарыг одоо үлдсэн дутуу болж шүү. За маань төлөвийн ивент тэтгэгч тартнаас чи яагаад юу ч хоол амссан гоо? Амссан уу? Хоол амсаагүй. Яаж вэ? Би чинь ярих гэж ирсэн шүү дээ. Яг ярих гэж ирэв юм аа тийм. Гэхдээ тэгтээ хоол амсчих болно шүү дээ. Харин тийм. Гэхдээ ингэ юм байна. Энэ ихэнх хүмүүсүүд маань нэвтрүүлгийн камер дуусан гоо идд ягаад гэхээр авнаа. Ягаад болов камер дээр өмнө идээд авчих жоо сонингээд камер дуусахаар идээд байхгүй. Тоглоомгүй юу яах гээд нөгөө нэг юу. Аа тарт руу харчаад бүр дискгүй чи за за хамтдаа идэя гэж бодоод юу яасан. Энэ тийм мен хамт хамтдаа тарт тарт бай Harry тэр их Harry дээр айгаа гоё Harry гэдэг хэлэх ёстой гэсэн. Юу яаж байгаа шүү. За би юу яах наа. За тэгээд энэ чи ч нэг өнөртөө бас цохируулаа хэрэглэдэг гэсэн шүү дээ. Тэгэхээр яаж тохируулж хэрэглэсэн заримдаа жоохон хэмжээнээс ийм ч нэг ийм ч нэг хэтрүүлдэг гэхгүй. Тийм гардаг үстэй. Чи эсвэл дандаа тохируулдаг юм биш үү тээ. Нэг 2 3 сард бол нэг бол гардаг юм. Жоохон хэтрүүлдэг тийм. Тэр үед энэ тайлагч хэрэглэв. Юу нэр үүсвэн юм. Утсан. Утсан тий. Сайн байгуул тий. Хандлагыг мэдэн штэ. I like him. Тий. Хандгаад айгуул штэ. Тайлч. Тэг наад ч юм. Таны менежер хоёр үстэ үгүй үстэ амар уудах байха би тэр бодлоо. Гэхдээ яг угаас уухаар сарайтай юм. Аго манай манай уудаг шүү. Манай бол харин харин гайгүй. Ямар амар айх штэ. Тэгвэл тоглох юм даа. Нахан явуулж тахгүй дүү нэр. Цалт дүү. Гүүр тахгүй. Йоо. Йоо.
Солиотой хөвөлтэй. Орой бүр ингэ ч зэрэг юм. Йоо. Тэгээ тайлгч гэдэг хэрэглээр хэрэглэх цааврынаас мэднэ гэдэг. Бихтэн хүн хорлох хамаар дуртаж тахна. Чи мэдэн шүү дээ. Бүтэлдээ тантаа орж идэг. Өмнөдөр нэм асуусан гэхдээ өнөөдөр батар уухгүй. Йоо. Магаас гарга өмнөд. Өмнөд байгаад та байгаад. Энийгээ дандаа өмсдөг. Аа, хинес нөө хинес менеж хийсэн өмнөд. Яг өөр өмнөд бол мэдээ. Би дөрөв яг зөв хүмүүст тайлбарлаж байгаа юм. Арма ханаас арма арма гэхээр Монгол усын арма гэдэг нэг комсын барын дүр байгаа ч гэсэн арма нэр комсын барын дэлгүүр мөн шүү дээ. Таадаг зүгээр хуцаар хангаж байгаа. Юу юб комедигийн хэний бүртэл шүү дээ. Ер нь зүгээр өөрийнхөө иргэн тойронд байгаа хүмүүс зүг зүг юм. Тэг хувцас өөр ханаас олж аваад дээ. Гадаас сахихгүй юу? Аа? Гадаас сахихгүй юу? Тэг комсын барааны бар дэлгүүр юм биш үү? Тэг. Би арма арма гэдэг хүн бол комсын барааны тийм дэлгүүр гэдэг хатаж бодчих. Аюултай юм аа ёо. Буйн тоог хүмүүс хуцаар авдаг. Ой. Даатгуулаад зээлээ төглөл. Хаан даатгал. Энэ лог энэ тэгж Улаанбаатар хотын хамгийн амттай талтын гэртээ очиод гэр ихнийгээ дайлаа заа. Дайлаа. Тэгээ дайлаа. Менежтэй ч гэсэн болно доо. Менежтэй ч гэсэн болно доо. Та их тийм салдсан мэт багт ер нь байнга хамт төчтөн штэй. Салхгүй штэй. Хм. Байнга хамт. Өтөхгүй юу? Өтөхгүй. Би бүгд харахаас хайлаа дургуу өрхгүй юу? Ер нь ингэ тэгээ яалтай байлаа. Гэхдээ за энэ тавчгаа, энэ тавчгаа. Тэгээ огт ингэ гэт ингэ салхгүй ингэ удаан ингэ яваад штэй. Яваад бидний чиг хандлага өөрчлөлтүүд яах бол? Гүү штэй. Байхгүй тий. Гүү бас би зүгээр Юмиг яаж битгүү гэдэг юм уу л асууж байхгүй. Одоо ингээд яхаа өнөөдөртөө ингээд зүгээр энэ сүултээ ингээд хараад ингээд баян болоод ингээд сүултээ ингээд нөгөө чиний нөгөө нэг эмгтэн үнний нөгөө олон чинь чандарч байгаа зөвхөн бэнч чинь байгаад байвал яах вэ? Түүхтэй гээ яаттай л байна. Нөгөө нэг 7-8 дахь нөгөө олдохгүйсэн юм чи найз чинь байгаад байвал одоо өөр арахгүй болно шүү дээ. Тэрнээс өмнө ч та хойлож яваа цай би ч амдаа олдно. Чи бол одоо юу ингээд хайгаад байна шүү дээ. Ингээд бүх төрлийг үзсэн байна шүү дээ. Галзуу шоу чинь тэ өөрөө үзэж галзуу шоучтой байх гэдэг тамтай байх аа тий тамтай байх өөрөөр гэртээ ирэхгүй тэгээд дараасаа л гой гой биш байх усамс ч уухгүй тэгээд архиг юусэн пивэр даруулдаг шүү дээ ингээд үү тий эсвэл нэ хитүү шүү тий хитүү шүү готоо үт чи ер нь чи дөрөвт нэр ханиатаа ороод ирсэн шүү дээ чамайг коронавирус болов гэдэг үгүй сайн зүгээр аа би коронавирус биш үнэхээр сүрээд юм шүү ингээд бид дөрөв тоолоод илэдсэн шүү дээ явуулаад байна тий нөгөө хамгийн мор гэдэг одоо нэр хамгийн гайг өвчин коронавирус тийм нэр ингэсэн тий одоо коронавирус дооч юм уу шүү дээ коронавирус баг нэг юугаар бол баг нөгөө тэр хоёр хонг мэднэ үстэ яг нь муухай ангитай за ярьчвал за ярьч хамаг болохгүй тийм үү гэдэг нь ярьч болохгүй байхгүй ярьчаач тийм нөгөө тэр чинь юм утгатай байхгүй нөгөө нэг залуу нэг охинтой ингээд унтцсан юм л дээ унтаад гэсэн чинь найзууд үе чи ямар тийм наач тоохтой шүү дээ гэлтсэн гинэ. Тэгэл сахсан уу дууссан гинэ. Сахсан уу яах болох гэж гэлдэг. Шинжлэх үг хариух үгс. Тэг шинжлэх үг хариу нүсч. Ой. Ошлын 20 оны хөнийг ош юу sorry. Яа. Өтөр коронавиг бол баярлахаар олдсон шүү. Баса батал гараад хараас цагаарч ирдэг. Намаг жоохон байхдаа ярьдаг ус өөр юм уу? Хамгийн их дээдс гэсэн. Доох тийм аав өчнө юм уу? Нэр одоо энэ корона мороо чи баяр коронаг бол баярлахаар очлоо шүү дээ бид нар тий. Корона. Сүрэг чи амар муухай өвчин шүү дээ. Юу ярьж байгаа юм бэ? Хүнд өвчин шүү дээ. Би чи багада сүрэгээр хойч өвтлсэн. Амар өвчин шүү. Бүтэн жил нөхөд нөгөө диспансерд им ууж хэвтэн. Амар ч ахсан шүү дээ. Би ер нь багадаас амар өвчин. Үлтэйч корона гарна. Би бол би чи корона гарч хүн галтай байж таас. Ирэл твтээд жинхэнэ амар болсон шүү дээ. Тэгэхээр одоо энэ өвчин тусга хүн төрч байгаа хэцүү хог байна. Менежтэй л асуудал өөр гож ойлгоо яриад. Менежтэй гөр нэг хэдэн наснаас эхэлж найзлаа. Багасаа найзсан шүү дээ. Би тэр чи 10 жилийн. 10 жил 10 жилийн ер нь найзууд 10 хэдэн найз байт бид нар одоо ч л найз. Тэгээд бидний нэг найз байна байхгүй. Нэг найз мэн тий. 10 хэдэн жил хамтдаа нэг дөр бол байгаль төсөл тэгээд нэг ангид сугуулт байгаа. Тийм нэг дөр бол тийм бид нар чи өөрсөн гэр оролтой хөтөлтэй юм хөтөлтэй. Тэгээд тэнд нэг дөр оролт танилцсан хөтөлтэй байхгүй.
Нөгөө менеджтэй бүх юмдэр хамт байдаг гэсэн шүү дээ. Шоудох тоор хамт явах уу? Тэгэ шүү дээ. Тодорхой шүү дээ. Бүх охин мөгөө харахтай ч гэсэн хамтдаа ингээд энэ өдрийг байх юм. Охин ч хамт харахгүй л дээ. Охиныг яхаа өөр өөр харах юм. Тус тус харах юм яаж. Чи хамт шоуч гэж харах үү? Танилцч мэг. Манай өөр хүн сонирхдаг байх гэсэн. Миний хардгаас арай өөр хүн. Гэхдээ хамтдаа байж ингээд нэг крүүдэр очих байлгүй тийм крүүдэр гадж ингээд танил хоёр ороо ингээд уулзсан. Тустаан хийхгүй. Тустаан хийхгүй. Эсвэл нэг нь үргэлж юм уу? Цаг нь үргэлж ингээд чамдэр авчиж гээд тэгэл юм уу? Тийм би тий ан хийгээд байгаа чим алгадталтай айгүй нэ. Одохож байхгүй л тэг. Гэхдээ ер нь ан хийдэг насан дээр л байсан гэж хэлж ярьж байхгүй. Тав ч олон жил байсан ихэр их олон ан хийсэн байгаа шүү дээ. Мэдж шүү дээ. Голоос бол нэлээ олон тул динок гаргаж ирсэн байгаа юм. Бас тий чапак нэ пак бол тох буцаад өччихв. Мати аль хэсгээс эхлээ хөвгөлөгдөж байна. Энэ үнэ яг хөвгөлөгдөж байна. Тасралтгүй мөр. Бачаа гэсэн үг 40 мөнгө яг юм багш байна. Нэг хэсгээс өглөө шээ. Яг аль хэсгээс эдгэр мэдхгүй. Чипак. Ер нь бол Динок гоё тул гоё. Тул үлдэхдээ удаан амд орчиход байгаа. Тий. Динок бол яг иддэг загсалтай. Тэр одоо тэгээ нэг би асуух гэдэг нэг ингээд хамт ингээд шоудал явна шүү дээ. Ингээд одоо 16 ингээд баар донд орвол мэдээж ингээд очно шүү дээ. Очоод хүн тэгээд тийм чинь хүний амьдрал бүх хүний амьдрал байдаг зүйл байхгүй юу? Тэгээд тэгээд шоуч муудаал энэ гоё юм зү тэ. Гэхдээ яг жинхнэр бол бид нар яа гэхээр баарлага орлоо. Дуугаа дууллаа. Буцаж шууд гардаг. Би баар гэхгүй за бүр өөр юм яриа. Караоке за бүр юу өйдөг? Караоке ордог шүү. За хэдэж орохгүй за. Бид нар айгуу сонио. Бид нар YouTube comedy-ийн террасцсан дээр суудаг гэсэн. Жинхнээрээ. Өөрөм баггүй. YouTube comedy-гоос өмнөх нь асууж энэ бол YouTube comedy-гоос өмнөх. YouTube comedy-гоос өмнөх юм. А өмнөх амьдрал тэр үед бас террас байсан юм даа. Гэхдээ actually би тийм амар охин найрах майхаарч байгаагүй. Өөрийгөө яа гэж юм тэмстэй. Тэр чинь юу охин найрах тэгээд найрлахэд яах юм бэ одоо? Аа бичдэг амьд гэртээ авчих. Чи бэж одоо тэр нөгөө юу шууд гэр мэтэлч. Яг тэр бүрэг шударгаар ярих юм бол тийм гэж байна. Биш. Би. Тэр нөгөө нэг одоо тэгэхээр чи нэг үлгчээс охтууд ч одоо яасан дандаа чамааг гуургалсан гэсэн үг юм. Чи а тэд нар бол баармаар биш би ингээд хоорондоо би хөвчлэн дандаа ингээд найз болоод би нэг сайн мэддэг болоод найз ч одоо найз тэгснийхэн дараа үлдээ залдсан биш үү зүгээр хүн найз чи найз гэж Айгу байхтараа ингээд хоёр хоорондоо ярьжгаад тэр чинь хэрэв үед тэнд менежер хаана явж ирсэн юм бэ? А тэр үед манай хүн тэр надтай байхгүй ч өөр газараа ажиллаж ажиллая гэсэн. А за за. Одоо YouTube community-ийн асар дээр ер нь ерөөс огт эмхтэн хүн байдаг юм ба шүү дээ. Бас ховор шүү дээ. Яг үгүй дээ. Таньдаг хүмүүс ер нь суудаг. Одоо ингээд яг нөгөө менежтэйг ер нь бол та хоёр ингээд одоо ер нь орой мориотой бол ер нь гарч урахгүй юу хамт. Менежер гэр бүлтэй л үү? Үгүй байхгүй. Тэр чинь ойлоо. Агалах юм шүү дээ. За за за. Гоё. За хоронга хамгийн хоёр дараах залуу юм байна. Хамгийн дараах юм байна. Хэвээ яриулах гээд ярьчихсан байх. Ярихгүй шүү. Битэр бол одоо ингэж гараад явах юм бол тэгэл бас их томоотой л та. Тийм үү байх гэдэг. Чи хамт яасан яг юу сонсож байна вэ? Битэр шүү томоотой байхгүй шүү битэр. Дандаа тийм үү. Амар томоотой шүү. Мангар томоотой. Минтий асар дэр л үчиж шүү. Тирэс дэр л ажилладаг шүү дээ. Минт тирэс дэр дандаа эрэхтэй хүмүүс ажилладаг шүү дээ. Тийм ерөөс яг үнэн баг. Тэгээ одоо чи илүү тийм баар энтер гэхээс илүү утсаар явдаг хэлчих юм шиг амар ярьж байгаа. Сошиал руу. Тийм. Утсаар. Ер нь одоо баажаах болохоор илүү тийм бүр яг заавал ингээд хүмүүс хуучны олдсон. Харин тийм. Тэгэхээр одоо ч ингээд ерөөсө бүх юм инстаграмаар хийж байгаа шүү дээ. Одоо юу яах вэ? Аа за за одоо инстаграм. Аа за одоо гоё юм сайн үе гарч ирсэн байна. За. Яг хитэ охин чамруу бичиж ийнэг одоо. Инстаграмаар биш дээ. Чи өөрөө хариулах уу менежж хариулах уу? Би өөрөө. Instagram, Facebook бол манай менежер. Менежд хүмүүс аадаг шүү дээ. Бүх гоё нь өөрөө авах хүмүүс мянууд л шийдэж шүү дээ. Би цаач угаасаа зэрэг харагдав. Аа, Facebook-оор ирсний тэгвэл бас юу явах юм бэ те? Аа, за за за. За за. Одоо ойлгож байна. Тэгээд Facebook юм айгүй одоо хугацааны дараа одоо ойлгож байна. Нийтүүд яг санийхыг л ярих хэрэгсэн шүү дээ. Instagram, Facebook-а мартцсан те. Би нөгөө бид нар юу яагаад байхгүй бид чи инстаграм фейсбүүк нөгөө орж идэг юм хайч хоёртой холбогдохын тулд яаж холбогдох хэвээр байл түрүүнээсээ шиг бол хориулаад асуугаад байна тэгэл одоо л орж идэж баг цаг дуусчих гэж байна энэ өдөр тутмын инстаграм руу хитэн одоо охин юм бичиж байна үгүй инстаграмаар над руу бол маш олон хүн бичдэг юм маш олон юмны талаар айгуу сонио үгүй маш олон төрлөөр бишээ зүгээр төрлөөр тийм яг тэр нэг үгүй яг тэр төрлөөр а яг тэр төрлөөр үндсэн нэг төрлөөр үндсэн төрлөөр байхгүй шүү дээ. Ягаад гэхээр намайг чинь нөгөө би чинь нэг юм олон нийтэд ингээд хүнтэй үерхдэг гэдэг юм нэг юм зарсан байгаа шүү дээ. Танилцсан мэлцээ гэж юм ирэхгүй юм шүү дээ. Тэгэхээр тийм ирэхгүй. Менежер яг уу? Чи юу заримдаа менежтэй энэ ч одоо тэгээд царай мараа юм чи. Менежтэй молчгүй.
Чөлөөдөр шалтай би хамдаг. Зүгээр алуулаа дуустал. Баатич юусе дүрмгүй ши зөвхөн ширээн дээр хонгороо мөрөд яах гэсэн дүрм байхгүй. Өрөөг гин инстаграмчтай бүхэлд нь ярьж таа базруу ёо. За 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 за. Миний гэдэг бол найз бол найз. Миний ч гэдэг тэгэл менежер юуж газар гэдэг байдаг. Яг тоо шатраад байж та гоё тий. Найз найзад байх хэрэгтэй. Би юу ч хамаас газар тустаад ч чамд бас юм бодох юм бодох юм та. Хэрвээ зүгээр тийм байв. Найз чи юм л багчаа зүг биш үү? Би зүгээр үнэн зөв найз гэдэг утгыг ярьсан. Тийм би найз гэдэг утгаарсахгүй. Тэрээс энийг амураад ганцаар ангил буун буу тийм байхгүй шүү, тийм. Зүйл юм байна л да. Парктай. Нөгөө битээ нөгөө их олон юм ярьдаг ш, нөгөө энэ нөгөө нэвтүүлгүүд нэг тэрний амьдралаар тэдэн сар амьдж үсэх юмсан гэдэг ярьдаг ус ш. Яг одоо бол зүгээр яг зүгээр та хоёр ч ингэ сингл хоёр найз ш, тийм одоо юм байна гэсэн ш. Одоо юм гэсэн ш. Йоо, нэг 3 амьд үсэх юмсан ярьдаг. Шийдэр хац хадгалт энэ хоёр баажи ялтаар хоёр энэ буус дуус. Хань зүгээр буцаад инстаграм ахуй инстаграм ч юмстай байхгүй юм байна. Гурван гинэ буцаад солигдсоч инстаграм байхгүй. Бүхэн блог хийгээ. Үгтэй үстэй хүм болгоноор үлдсэн. Сүүлдээ бүр эрэхтэй байх. Сэгт готод түүгээ хийсэн байх үү tie. Гоё. За гэхдээ менежер гоё юм аа. Гэтэл том юм сая гоё давуулахгүй мундаг байна. Менежүүдтэй өнө гэж айгуу жоох. Хар багасаа ингээд менежер юм шигтэй зүг явж. Юу ч айгуу зүг явж байхгүй. Урлагийн төр юу ч айгуу зүг явж. Карьер чинь tie. Бид үүд чинь менеж байсан л та. Одоо нимбан бич анхны менеж үсэн гэдэг. Гэтэл тэрний дараас тэгэл дандаа өөрсдөө. Гэтэл тэгээд яг нэг менежер болоод явчих ш, хийгээл явчих ш. Хамтлаг болохоор ганц хүнд чинь ингээд заавал ингээд юу байх хэрэгтэй л tie. Хоёр бий болох заашгүй шаардлага байна tie. А тийм хацхан чи амар том дэрэгддэг хөөхгүй. Би чам тэрийг олцдог үү? Би чам тэрийг чи олцдож ойлгочих жоох. Гэхдээ их хоол юм дэрэгддэг бүр махнар бол. Нэр. Миний бата хитэнэс хөглөвчих юм яг. Миний дөө тэд одоо бол бараг цаг болж байгаа шүү. Миний дөө тэдэн дээр ингээд дуулчаад байгаа гэдэг мэдгүй наага менежер мэдчихэе гэдэг. Би нэг рүү буугч мухад мангар бол юм дэрэгддэг байгаа үстэ. Гэхдээ мэдхгүй байна ч гэж би ер нь тэгж айхтар бохотгоч ч ер нь. Тэгэл менежтэй л яг ажиллаа бол яг ажиллаа. Менежер л энэ дээ. Менежер нэг идж байгаа юм шиг юм санагддаг байна. Гэхдээ. Манай менежер нь хойгач ажиллаа. Цум идэх. Уулаа цайд идэх. Сааш. Маш хаад уусан. Хоёр машин сольчих. Хоёр жил. Би тэр хөөр байгаа. Манай байгаад байгаа юм. Тэгэхээр яг тийм менежер нэг хойгач менежер болно. Тэ хамгийн амжилттай менежер заагч шүү. Зүгээр л алаад байдаг юм зү. Яванда тэгэхэд яванда Арманыг мөнгө их стад. За Арманыг юм комсын бараг Арманаас л 30. Тэгэхээр комсын бараг шүү. Бүүр нэг юу юм биш те 30 жил болсон. Зүгээр амар юм биш те. Гой юм. Гэтэ гой юм гой. Тэгээ надад бас наачи таарах чинь бид нар бас нэг тийм байна. Би бол яг үндэ пүүзэн дээр л жоохон. Тэ. Мөнгө өчих гэдэг юм бичээр юу нэг айдлах. Дээдх бол нэг тийм бас намаг. Тэ шүү те. Пүүзэн л мөнгө өчих. Яа, хөлсөө батлах юм байна. За, юу? Цаг болж байна. Хөлсөө үзэжтэй баярлаа. А тийм манайха юу? Ивент дэвтэртэй дурднаа. Тайлагч одоо нэг гоо айл тугалгуур явж байгаа. Ер нь хэд хэдэн хайцгаа аваа машинда ячирээд. Мэдээж та нар галын түүдэг асааж хагаад орой тойроод сууж дуулж хурдтгүүлгүү. Өглөө нь заян замдаа гарахад тайлагч хэрэгтэй гэдгийг сануулъя. Пепсиг авангуутай гэдэг багхгүй юу? Авангуутай хүүтэн голын ирдэр авчингуутай нэг уутан дууяад голдо тавьчихдаг байхгүй юу? Хүүхдэн болчихно шүү дээ. Чи яг сүүлийн 40 минутанд хэдэн удаа үг хэлсэн бэ? Мэдхгүй. Айгүй зөв хэлсэн баг та. Тийм, бааж ахт. Бааж ах. 20 минут энийгээ 20 минут явах. Чи юм ярихгүй байхгүй юу? Юм ярихгүй болохоор би заавал дайрах хэрэгтэй болдог байхгүй юу? Амар яц. Тэгээд чам руу дайрахсан болохгүй болохоор чи менежер үчир дайрлаа. Менежер үед ийм үед хэрэгтэй шүү дээ. Аа, хэрэгтэй. Галын авч шүү дээ. Галын авч шүү дээ. Менежер байхгүйсэн бол хаан датгал 10 жилийн хөрөнд зориулсан яг энэ аялын энэ сезон болж байгаа энэ үед автомашин дээр 50,000 төгрөгөөр 30 сая хүртэлх төргийн нөхөн олгодоо даатгал. За тэгээд хүн дээр ер нь аяллаар явж байхад хүнд бас янз бүрийн асуудал гарч болсон шүү. 50,000 төгрөгөөр 3 сая хүртэлх төргийн нөхөн олгодоо даатгалыг санал болгож байгаа. Амиг бол энэ баг даатгалын үйлчлэгийг та бүхэн онлайнаар авчих боломжтой гэдгийг сануулхад таатай байна. За та нар бүгд дээр аялж байгаа. Яг одоо угаасаа баг бүгд дээр яг нэг нэвтрүүлэг гарахад угаасаа яг аялаад
нөхөн мөн үүсэх юм болоо та яана. Тэгээд яг тэр үед нь бас ингэ таарж байна. Тэгээд яг simple-ийн нэг application-ыг таах юм яг байгаа газар шууд дижитал их одоо өөрийнхөө зээлийн эрхийг шалгаад тэгээд байх юм бол шууд 20 сая хүртэлх зээлийг 20 сарын хугацаатаа 1.7-оос 3 сарын хугацаанд авах бүрэн боломжтой. Яг тэгвэл аялалд төлөвлөдөөгүүдийн зарлууд маш их гардаг. Үнэн биш үү? Чи одоо ингэ аялалд яаж хамгийн сух сая. Тэгээд simple-ийг маш аялалтай. Хэр аялалтай? Хаашаа? Гадаад руу юу? Өөгөө зүгээр хамаагүй. Хамаагүй. Дотоод зурвал эхлэх нь ярил л та. Одоо ингээд нэг тэрлж мэлж юу хэрэг яах вэ? Тэрлж юу хийх вэ? Бид нэрсээ нэг хөвсгөл явсан. Хөвсгөл үү? Тий. Хойлохнаа л явсан юм. Гүү. Арма өрөн бид дөрөв. Дөрөв. Аа, за хац. Арма бол юусуу? Дэлгүүрээ баян гав авчихсан юм шиг юм. Тий. Аа, юу? Аа, гэтээ гэтээ аялахад зардал мөнгө хугасаа хэрэгтэй болж байгаа. Тэрс төлөвдөг үзэл зүйл гарч байгаа тий. Тэргэл байх боломжтой шүү л гэж хэлэх гэдэг. Тий. За баярлалаа. Тэгээд юу? Тарттай баярлаа, Монголиостой баярлаа. Тэгээд Юби Хиро. Тэгээд одоо энэ Экосиг бол угсаа манай 6 цагаан богдын угсаа ус гэдээ ойлгочих жоох юм шиг. Тийм тийм. Нүүр царай нь болж байгаа. Тийм. Юби Хиро, герман технолог, Монгол шарааг та бүхний бас наадмын хэрэглээ аян замыг богцоо богцон тэгээд аваад яваараа гэж хэлмээрэн. Тэгээд энэ дугаараас хойш 6 цагаан богдын фэнүүд Өнөөдөр юм батшиглаа үзэхэ болж байгаа нь тодорхойллоо. Гэтэ ягаад ч үзэхэргүй болш энэ нь. Гүүг энэ юм байхгүй. Энэ бид нар ч угаасаа айгууд энэ дүүтгэ бол угаасаа айгууд дотно бид нар. Та хамаагүй ингээ байгаа сурцсан тийм болохоор. Тэгээд энэ нэвтрүүлэг маань угаасаа юм хамаагүй байдгаар хамаагүй байхаас өөр арга байхгүй. Тэгээд одоо угаасаа ойлгох хэрэгтэй. Манай нэвтрүүлэг бүх хүмүүс ойлгодог шүү хамаагүй хүмүүс ямар гэдэг тийм. Тэгээд угаасаа дүрмгүй үнэлтэй. Тэгэхээр тэр ямар асуудал байхгүй. Тэгээд хамаагүй бол нэвтрүүлэг гоё болох ёстой тийм. Тэр хамгийн чухал шүү. Чинийхдээ ертөнцөөрийг аялахсан чинь аялуулахгүй юм. Эсвэл өөрөө философи яриад үзсэн. Эсвэл юу нам татаж унгаагаад ирсэн. Буцаж оронд нэгж оруулаад ирсэн. Эсвэл менежер л байгаа зүгээр. Эсвэл менежер зүгээр юмсан. Ямар ч найргүй юм. Тэгэхээр хөрх юм уу менежер л уруудчлаа. Гэтэ яг одоо яг сүүлийн асуулт, нэвтрүүлгийн сүүлийн асуулт. Яг хин ярдэ? Юу? Хин ярддаг вэ? Тэг хүмүүс те. Гол хилцлээ хин нэдэ. Аль бизнес эсвэл өөр юм яриад байна. Аа зөв. Өөрийн л асуудал бизнес суугаад. Бизнесийг бол менеж хийх нь ойлгомжтой. Тэг өөрийг утгын. Өөрийг. Тэг хэрвээ би өөрөө над таалагч би өөрөө л яаш. Ер нь үргэлгэн тэн нь явдаг бай. Үргэлгэл хэрэггүй шүү дээ. Аа хоёул хоёул далаа ичих. За за. За за. Эсвэл үлдээ ингээ оо ингэж л нэг юм тодорхой боллоо. Энд ч хамаагүй бол манай нэвтрүүлэг чих гол утгач заавал нэг юм олж авдаг байхгүй. Ингээ яг тийм үний нэг юм. За заавал яг тэр талаар л ярих. Ярьж байгаад олдгүй олоод авчиж байгаа байхгүй нэг юм. Чи ярихгүй бол яриулна яаж чад. Бүр болохгүй бол менежерс нь л мэдээд авчиж байгаа байхгүй тий. Тэг өнөөдөр менежтэй гэрсэнд баярлаа. Тэг юу тааштайх нь уран бүтээл оо тий манай бас бага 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 бага. Тэгээ менежер хэнийг ингээд яг барай гадагш шүү дээ. Өнөөдөр яг машин гардаг өдөр шүү дээ. Оо цаа баярлаа. Энийг яг уун заяа. Юби хиро. Энийг та хоёр өнөөдөр бол алан та хоёр. Тэгээд өнөөдөр чи төтөр үлээ. Аа тий. Тэг өнөөдөр ингээд алаад энийг уугаад алгаад та хоёр. Тэг араас нөгөө мэдээж тайлгчаа ингээд алгаад яг хоёр хоёроор ингээд татсан байна шүү дээ. Харттайгаа яваад. Харттайгаа. Тэгээд болно. Аа цааш нь уран бүтээлд өндөр амжилт авч үзээ. Тэгээ нэг өөрхөн чиний ертөнц бол чиний ертөнц хинт чиний ертөнц таахгүй. Өнөөдөр ингээд гурлаа ингээд нөгөө маадрам болгоод өнгөрсөн гэсэн чиний ертөнц зөвхөн хүмүүс тий. Хойлгсон чамаа чиний ертөнц халтшгүй байх хэрэгтэй тий. А гэхдээ чиний ертөнцөг илүү олон залуучууд ойлгох мэдээсэй гэж бид нэг гоё. Энэ олон залуучууд ийм бас ертөнцтэй байх юм бол гоё амьдрал илүү сонирхолтой л байна юм. Тэгээ нөгөө өнөөдөр нэвтрүүлгээр баажи ялтыг бас үзснээр бас магадгүй маш олон хүн сэгцгаан богдгоо гантлахыг бас яг чиний ертөнцөөр аялд давхар аялчиж байгаа хөөхгүй. Тэр магадгүй нөгөө улам илүү чамаг бас сонирхож болно шүү дээ. Мэддэг залуучууд байж болно. Мэддэг нь улам их дуртай болно гэл тээ. Тэр нөгөө бас холбогдох гээд байсан яаж холбогдох аргаа олсон. Доош аргаа олчихно, менежтэй юм байл тээ. Тэг зөндөө зүйлийг бид нар нөгж байгаа хөөхгүй. Дандаа энэ ах юмтай байгаа даа. Инстаграм руу бол өөрлөлөө юм байна тээ. Мэдчихлээ тээ. А тэгэд тий. За тэгэхээр намаг та уучлаарай. Сагаан богдын фэнүүдээ уучлаарай. Ахыгаа уучлаарай тий. Би зүгээр сайн зүгээр л гоё явуулсан шүү. Яа уучлаарай. Тий. Би амиг сонсдөө шүү. Тэгээд уран бүтээлүүд нь өндөр амжилт үзээ. Тэгээд нөгөө одоо түрүүн хэлсэн чинь нөгөө дахиад ингээд өөрчлөлөд ингээд өмнөд өөрчлөж байгаа. Тэрийг нь коллеж ий тий. Яадаг юм бол бид хоёр бас чиний сонсогч. Чиний дүүтэйг нь ер нь энэ а залуучуудтай бүгдийн сонсдог шүү дээ. Бүгдийн сонсдог тийм. Залуучуудаа сонсон, залуучуудтай одоо нэг бүр шинэ бүр юугар бол бүр залуучуудтай гоё уран бүтээл хийх гээд байгаа шүү дээ. Тэгэхээр яг гоё. За баярлаа. Тэгээд өнөөдрийн бажи яалттай байсан бүх хүмүүстээ баярлаа. Бажилдаа сайн чи биш. Гандлага үгүй л хэвээр байна. Аа гандлага. Дураа менежер нь орж ирээд хийсэн ч одоо бол.
За сүлийн сүлийн гэдэг үү шүү дээ. Гоё одоо нэвтрүүлэгт ороод оролцсонд баярлалаа. За гоё хэл юм хэлээрэй. Ямар ч байсан үрсэнд хоёр ахтай бол баярлалаа. Айгу хөгжилтэй л байлаа болно. Ер нь нийт би яж тэл өөр нөгөө их инээдэг байхгүй ер нь. Тэр хоёр хүн ингээ хажууд ингээ энийгээд хараа айгу awkward л байдığım юм. Яг үнэндээ awkward гэхээр тэгтэй. Awkward-ыг монголоор юу гэж хэлэх вэ? Ямар ч гоё үг шүү дээ. Таатал байгаагүй те. Awkward гэдэг нь өөрөө тийм би одоо юу гэдэг нь энэ дургу байсан гэсэн үг шүү дээ. Тийм ээ тэгээд би өөрөө нэг дагаж инжсэн бол надад гоё шүү дээ мэдээж те. Чи ихтэй ер нь ягаад инээдэг үе? Мэдхгүй. Одоо 100 юм чамд юу байгаа юу? Одоо цаг цав хэрэг байгаа юу? Байгаа юу? Ахын нэг тийм инээдэг юм дамжаа явах гэж байна шүү дээ. Инээгээл гэдэг юм шүү дээ. Тэгэл инээдэг болчтой. Мэдхгүй. Ягаад инээдэг юм бол хараа айгуу санаа. Гой инээгээл байж гой юм шиг. Мэдээж инээл л дээ. Тэгэхээр яг нэг тодорхой юм уу? Өөртөө л амдрыг яах вэ? Тэгээд за зөв өөр хүнийх нь нэгэд нэхгүй нэхгүй өөрийнх нь уулаад тэгэл тэгээд өөрийнх нь уулаад арай өөр sense of humor юм болов тэгээд тэгээд чиний ерөөс таалагд надад бол амар таалагд чинь гой гой юмнууд би чиний өнөөдөр чамаас бас амар гой зүйл бас би чинь олоод авчиж байгаа шинэ чиний дүрмүүд байгаль дээлтэй гэдэг чинь би шууд таргинд авчиж байгаа аа нэрээ бас шууд тусгаж шít магаш зэглэр амантай холбогд нь би гүнээр нэр ганц зөв комс юм байна уу гүнээр нэр ийсе нэхгүй тийм гой баян хүмүүстэй уусны бас нэг өмд өмд хамт юу байна те бас те гоё штэ би чинь шууд бод ойлгож байгаа хөөе өөр ярих юм байна уу тэгээ өөр одоо нэг юм алах та ятрагт чи намайг яруусаага таарлаа харин хилээ би үгүй ер нь уул нь урсгалтаа явж байсан штэ хэдэл ингээ урсгалтаа тэлэрс бааж ах тэндээс ингээ сороол аваад тэгэл ингээ залхуулж штэ айгуу гоё флот нэг наач онгод нь өмлөгчгөр буухгүй байгаа гэсэн тэндээс тий нинтендогийн Kirby гэдэг ягаан өнгөтэй нэг юм амт байдаг байхгүй ингээ шууд хүнийг ингээ амстраас сороод авчдаг тэр шиг ингээ хөх гэж сорж аваад тэгэл ерөөс нэгүр чи ингээ сайн дүр ингээ зүгэж байгаа би чамаа ингээ нэг би чамаа нэг зэн ингээ хүлээгээд Юурээс явахгүй болохоор нөгөө өөр нөгөө орлоо шүү дээ. Яа хүмүүс харга алга одоо. За за. Нэг 7 хоногийн зэрэг үлдэлтэй болгоомжтой хэлцгаагаар нэрэ. Хамгийн гол нь тий нөгөө удаан явж мөн. Болгоомжтой хэлэх хэрэгтэй шүү. Хүрх газраа бол удаан явж хүрээрэй. Арх там арх маркийг уус үедээ хизэж битгий машин бариарай. Зүг биш үү тий? Манайха. Аяллийн зам бих болгоомжтой явах нь чухал шүү. Тэгээд бажи ялтыг бас үздэг бүх хүмүүстээ баярлалаа. Subscribe дараарай.